교훈이니? 자, 흔히 안들 무슨 안나스 가르치고 үүх нэг бүрээр болоо гэж үүх нэг бүрээр болдог гэж Есүс хэлсэн байх. Тийм үү? Хүний амьдрал, бүх үндэслүүдийн амьдрал. Одоо мөнхийн үндэс бүхэлдээ, газар дэлхийн үндэ бүхэлдээ түүний амнаас гардаг үүх нэг бүрээр. Үнэхээр амийн ундрагаар тэжээгдэр тэтгэгдэж амьдардаг байх. Тэгэхээр 2016 оны үнэхээр түүний амнаас гарсан түүний хаан сэнтэмнээс үнэхээр илгээгдсэн, иш үзүүлгэнсээр илгээгдсэн үг бүр нэг бүр чухал. Үнэхээр үнсэнтэй. Бүр нэг үгээр та үл тоож болохгүй гэсэн үг. Тэгэхээр үг нэг бүрийг бид нар уншиж нэг нэгэнгүү маш нухацтай хүлээж авах хэрэгтэй болдог. Тэгээд эдгээр үнэхээр гайхамшигтай. Яг үүндээ бидний одоо үнэхээр залбираад, гуйгаад хүсэж мөрөөдөл отоос ингчүүд алдаад өхнө гэдэг тэр л хариултуу тэр л өгнүүд ээлээ шүү дээ. Тэгээ бидэнд харагдсан одоо хаанчлын идэгчдийн амьдралын одоо хим маяг гэж байгаа сэтгэлгээний хим маяг 2016 оны эдгээр иш үзүүлэхүүд үнэхээр бидний амьдрал биелээ болох юм бол за тэгээд үнэндээ засаглаа, ядлаа, ялгуулсан үнхээр газар дэлхийг мон үндэснийг эзэллээ. Тэгээд 16 оны иш үзүүлэлтийг уншиж үнэндээ гайхалт, үнхээр агуу. Тэр дундаас би ойлгосон. Өөрөө задалж одоо өөртөө өөрийн болгож авсан. Цөөхөд энэ хоёрхан ойлголтоос би та бүхэнд хуваалцахыг хүсэж байна. Тэгээд бүгдээрээ хамт унших хэрэгтэй ах. Исая 54:17-г уншээ. Энд яг энэ газар бол түүний үг л яригдах хэвээр. Миний үг биш ахгүй. Тийм учраас түүний үгийг хамтдаа уншиж эхлэх нь зөв болов гэж бодсон. За, Исая 54:17. Чиний эсрэг бүтээгдсэн нэгч зэвсэг бүтэлтэй болохгүй. Шүүхтэд чиний эсрэг болсон хил бүр ялагдана. Энэ бол эзний зарцуудын үв бөгөөд надаас ирэх тэдний зөвтгөл юм гэж эзэн зарлаг болгоо. Миний зөвтгөл юм аа гэсэн. Бүгд нэг бүр дээр ярихгүй. Би түүний зөвтгөл олон бидний зөвтгсөн одоо түүний зөвт байдлыг би ойлголт хуваалцсан. Түүний зөвтэй пастор хэлжсэн тийм үү. Түүний зөвт байдал мөнхөд тогтоогдсон. Түүний засаглт хязгаар байхгүй тийм үү. Тэгэхээр та сайн бодоод үз. Тэр 2016 он бол бидний зүрх сэтгэлтэй ажиллах жил аа тийм үү шүтэлэндээ тэгээд бурхан бидний зүрхнээс альваа буруутгалыг зайлуулахыг хүсэж байна. Альваа буруутгал нэг бүрийг зайлуулахыг хүсэж байна. Зүвтгэлийг ярихын тулд буруутгал заавал ярих ёстой. Та зүрхээ чагнаад үзээрэй. Буруутгал яаж ажилтдаг вэ? Миний зүрхэнд буруутгал байна уу гэдэг та хянараа нэгтлээрэй. Миний хувьд яаж уус засгийн газрыг буруутгах болно шүү дээ. Уст төрчдийг буруутгах болно шүү дээ. Тийм үү? Аа. Магадгүй үг нэг Христийн сүм нэг бүр бусад сүмүүдийг буруутгах болно. Тийм. Аа нэг талаас нөгөө талаас хараа яг итгэдэггүй хүмүүс хараахан харанхуугаас түүний хайртгийн хаанчлал руу шилжээг байгаа аврагдаагүй хүмүүсийн хувьд бол Бурхныг үнэндээ эсэргүүцэгч маш цөөхөн байдаг байхгүй юу? Тэгээ яг үүндээ фарисеучуд, садукеучуд, хуулийн багш нар өнөөдөр байсаар байгаа тэдэнд тэд бол түүний үннийг буруутгах бол байдаг. Би үүний нүдээр харлаа, өөрөө ярилцлаа, сонслоо. Тэгэхээр яг үүндээ 16 оны иш үзүүлэхэд бол за буруутгахын тухай ганц шил гарч хүм. Илчлэл 12:10. Би тэнгэрт чанга дуугаар ингэж хэлхийг сонсов. Бурхны өмнө ах дүүсийг маань өдөр шөнөгүй буруутгадаг тэднийг буруутгахш доош хаягдсан учраас эдүүгээ бидний Бурхны аврал, хүч, хаанчлал ба түүний Христийн эрх мэдэл хүч ирлээ гэж. Тэгэр ахын дүүсийн маань өдөр шөнөгүй буруутгахч яах нь доош хаягдсан байх нь шүү дээ. Доош хаягдсан. Тэгэхээр буруутгахч яг үндэ ярын нэг юм аа буруутгч доош түүний
Тэр одоо хаягдсан байхгүй. Тэгвэл хаягдсан гэж өнгөрсөн тоондор. Гэтэл тэр хаягдсан нэг нь бидний дунд ажиллах хэрэггүй байхгүй. Тийм үстэ. Тэгээ цаашлах юм бол энэ тэмцээ. Тэд түүнийг хурны цус өөртөө гэрчлийн үгээр ялжээ. Тэд өхөн өхтлээ амиа хайрлаг юм. Тиймээс тэнгэрээ тэнд нутаглахстаа баярлах өргөтөө гэж. Тэнгэр бол бидний нутаглах газар тийм үү? Бид тэнгэрийн хариалт гэж тэнд бид нар нутагладаг байхгүй. Харин буруу гэрчнийг доош хаягцсан гэж. Тэгэхээр тэр бүх хойно бидэнд ямар ч хамаагүй асуудал болоод тувирсан байгаа байхгүй. Гэтэе нэгтлэх юм бол бид бидний дунд буруутгын сүнс ажилласаар байх болно. Хоёр ажилласаар байна. 2016 оны иш үзүүлэлт зөвтгөл бидний дунд үнэхээр биелээ болох юм бол үнэхээр бид нар бол ялан дийлэгч тэр шүмэн дээр гарч чадна. Тэр тийм учраас буруутгын сүнс аливаа зөрчил аливаа одоо юу гэдэг юм бурхны үн шанх хармаас олж бурхны үннээс эсрэг тунхаглагдаг баламын сүнс төрөлхийн сүнс зогсоолно. Үнээр зогсоолно. Үүнийг бид зогсоох болно. Хатын сүн зогсоох болно. Үнэхээр энийг халуун шатаж уншиж байхдаа би үнэхээр тунхаглаж ирсэн. Хараа түүний зөвтгөл мөнхөд тогтоогцсан гэдэг нь одоо улс төрчид үндсэн хуулиар одоо яг тийм тоглолт хийх гэж оролддог шүү дээ өөртөө хаа хүслийн дагуу эргүүлэх гэж оролддог. Гэтэл бурхны үндсэн хуулиар түүний зарчмууд түүний зөвтгөл ахгүй юу? Түүний зөвд байдал нь өөрөө мөнхийн улсын үндсэн хууль түүний хинч яаж чадахгүй. Тэнгэр газар устж өгөө болсон ч хуулийн эдгээр өгсөөс цэг тасралж өөрчлөгдөхгүй гэсэн байна. Тийм учраас бид нар үргэлжилж зөвтлөх зөвд дотор зөвт байдал дотор үргэлжилж бид буруу юм алдаа гаргасан ч бид нар үнэхээр зөвтгөл дотор үнэхээр амьдрах юм болоод үнэхээр ялан дийлэгч бол чадах юм аа. Тэгээ үнэхээр эцэг талархж байна. За хоёр дахь нь болохоор хоёр өнгөрсөн өдрүүд миний зүрх сэтгэлийг үнэхээр эзэмсэн нэг зүйл бол бидний өвөг Яаков хуучин гэрээнд нэг түүх байгаа. Яаков бурхантай үүр цагт байрлддаг тийм үү? Үүр цагт байрлддаг. Гэтэл эхлээ Яаков Библи бичээс хэлэхдээ нэгэн хүн түүнтэй үүр цагт байрлдваа гэсэн байт. Тэгээд бурхан Яаковын гүний шүрмсийг таслаад түүх нь мултардаг тийм үү? Тэгээд гэхдээ би Яаковын талаас, бурхны талаас харж үзсэн. Яаков түүх мултарчаад өвдөн үздэг. Нэгээ дахин биш үздэг тий. Гэтэл Яаков өндөө түүх нь мултарсаар атал түүнтэй барилцаар байсан. Нөхцөл байдлыг тэр өөрийн өвдөлтийг бүр давж гараад түүнтэй барилцаар байсан. Тэр бурхантай нүүр нүрээ тож уулцсан байхгүй тэр үед. А нөгөө талаас бурхан Яаковд ялагдсан байна. Тэгээ бурхан хүнд ялагдах нэг юм өнөө. Гэхдээ Яаковын тэр зүтгэлийг харсан байна. Түүний зүтгэлд тэр бурхан боож гсэн. Тэр халуун зүтгэл одоо тэр нүүр нүрээрээ тэр туулж уулзаад харай Библиэл тэр нэгэн хүнгээ бичсэн. Эхэндээ Яаков хүн байна гэж бодсон шүү дээ. Гэхдээ тэр ингээ барилдчих явцдаа та нар үйл явцыг бодоод барилдчих явцдаа оо энэ миний өвөг Авраамийн бурхан мөн бэ. Тэр ерөөгч нэгэн мөн бэ. Тэр тийм учраас би тавихгүй яаж өвдсөн ч би тавихгүй миний зүрхийг өөрчлөхөөс нааш миний амьдралыг ормонгоор нэргүүлэхээс нааш би тавихгүй гэсэн. Тэгэд яг барилж явах хавтаас түүнээс үнэр гарсан бурханаас үнэр тэр бурхан гэдэг үнэр нь яг барилдааны яц яг үнэртсэн таньсан байгаа шүү. Эхэндээ бол хүндээ барилдаад тань гэж ойлгосон. Тэгэхээр үндэ яг энэ 2016 онд бид нарт үн цэтгэлийг тэр өгөх болно. Бид хүсэх болно. Үнэхээр нүүр нүрээ тулж уулзах ёр бусын уулзалтад байх болно. Тийм үү? Яг тэр үед бидний зүрхтүүд үнэхээр өөрчлөгдөх болно. Бүр шин зүрх суугдах болно. Тэгээд үнэхээр би энийг хүсэж байна. Хотын сүм үнэхээр халуун цэтгэл, халуун хүсэл дотор 2016 онд түүнтэй алхах болно. Амен. Амен. Аваа бид тань талархаж байна. Үнэхээр 2016 оны таны хаан сэнтинээс урсан гарсан амийн өвгүүдийн төлөө талархаж байна. Аа бид зүр сэтгэлээ таны өмнө нээн дэлгэж урсгаж асгаж байна аа. Ингэснээрээ таны зүрх бидний дотор орохын тулд юм аа. Таны зүрх бидний дотор ороход бид таны хүслийг ойлгох болно. Бид таны зүрхний бодлоготой нэгдэх болно аа. Бид үнэхээр таны бодлоодыг унших болно аа. Бид таньтай мөнхөд хамт байх болно эцэг минь. Бид таны төлөвлөгөөний нэг хэсэг байх болно аа.
Тэний ядгуулсан төлөвөө 2016 оны иш үйлдэг амийн үг бид заа гэж хэлж байна. Бид үнхээр хязгааргүйгээр бүлээн авахыг хүсэж байна. Халлелуя аваа. Оо, таньяа мартаж байна. Газар дэлхийн бурхан үндэснүүдийн эцэг тань яг өнөөдөр бид алдар магтаалыг өргөж байна. Бидний магтаал сүнслэг таны хаан сэнтиг байх болгоо аваа. Бидний магтаал хүчээ авч аваа. Мөнхийн бусын магтаалтай нийл цоорол болгоо. Үнхийн дэлхийн цаг хязгаар бүх хаан дуусаа байгуул ачцгээ. Хоо решек тарабасан дэ. Дэсан дэ масса. Хоо ришек сэндра шете. Адис ихи. Хүчтэй аваа. Яг үндэ тань яруу атраа дүү Оо тань хаанчлаг их мэдээд хүч чадлах бол та өөрчлөлт болно. Сион бид цогтох болно. Бид Сионы нутаглагчд байх болно. Оо Сионд амар тайван захирч зүт байдал маньх болно гэсэн минь. Оо Сионоос та зүт байдлын очир тайваас өгөх болно. Оо таны зүт байдлын очир тайван бол их мэдлэл аваа. Үнхээр мөнхөд тогтоогцсон таны зүт байдлыг илэрхийлдэг мэлээ. Халлелуя. Халлелуя. Аа би таньд амархан бишэрч хүндэж байна. Би таньд хүндэж үгээр бишэрч байна. Та бол амар эцэг, агуу дурхан. Оо гасэ тарамашэнда. Эми эцэг. Оо энэ эцэг андир дуудын эцэг. Оо тийм таньд хүчтэй хүндэж байгаа чинь энэ газар дээр бидэс болсон.
derama sobra mendere meseria para la sanda. Sobra mandara masabra mendere me sobra. Monka shukt monka shukt. Zaringan stava zaringan. Хайрт эцэг Есүс таавал хайрт эцэн минь хотын сүм таныг хайрладаг таныг хүндэлдэг сора мандара масобра халлелуя рерия масандара кавра рерия месия масанда таныг макчэнава таныг акшуча тимява биднэр доошо биш биднэр тэнгэрүүд дээр амьдардаг тэнгэрд газар биднэр амьдардаг ава Sobra mandara masara ya quebra mesia Sobra masara mende Sunstig maktatu digur gjenawa Re re kara wa sobra Re re mesia masanda Dobra masora iu davias Jesus Porkne hor grobra masara ya kende Hatin han porkne han Jesus, dobra masara ya kende veri ya maso. Dobra masara ya masobra. Deri ya kara wasandara maso. Deri ya masara ya maso. Dobra maso, dobra maso, dobra. Ebre messia, ere che, ebre messia masanda. Dobra masanda, rakabra maso, dobra. Enigmach tite. Dobra masara ya kende veria masora Dobra masara ya kende veria masora Prebre mesia masanda Dora kende veria masara ya para wasonda Dobra masara ya kende vesendere mesora Mendere mesia Dobra masara ya kende Масанда. Хотын сүм дээр таны төлөвлөсөн болгон биелэх болно гэдгийг бид нар Есүс Христийн нэрээр ярьж байна. Энэ чуулган бол таны урлан, энэ чуулган бол таны бэлтгэлийн газар, энэ чуулган бол таны сургууль. Та энд хүмүүсээ цуглуулдаг, та энд тэр хүмүүсээ хэлбэржүүлдэг. Тэгээд та өөрөө батлж өгдөг. Тэгээд та биднийг илгээж өгдөг. Халлелуя. Өнөө өглөө бид нар таныг болоод таны нэрийг, таны үгийг, таны ажлыг хүндэлж байна аава. Бид бол таны ажил юм аа. Бид бол таны ажил. Бид бол таны маш бодтой харагдхуй үзэгддэг, уншигддаг, явдаг, хөдөлдөг, амьсгалдаг тэр ажлуудтай бид нар байна аава. Халлелуя. Харин та бидний дотор ихэлсэн сайн ажлаа Христ Есүсийн өдр хүртэл төгөлдөр болох болно. Тийм учраас бид нар хизээч хагас дутуу сайжрахгүй. Бид нар хизээч хагас дутуу сайн болохгүй. Харин бид нар төгс төгөлдөр болох болно. Учир нь биднийг урлаж байгаа нэгэн өөрөө төгс төгөлдөр учраас. Хайрт аа минь танд үнэхээр талархаж байна. Хайрт эзэн Есүс Христ өнөө өглөө бид нар танд бас онцгой хүндэтгэлийг өргөж байна.
бидний хайртай аврагч бурхны хүү хамгийн эрхэм хамгийн нандин бүхэл хаадуудын хаан бүхэл эздүүдийн эзэн бидний дунд амьдарч байсан нэгэн одоо бидний зүрхэнд оршдог Есүс хайрт Есүс танд хайртай Есүс танд туйлын хайртай харагддггүй ч үзэгддггүй ч бид танд хайртай Оо Есүс таны үг таны нэр таны загалмайн ажил бид нар бүгдийг нь хүндэлж бүгдийг нь биширж байна Та өөрийн үгээрээ энэ дэлхийг барьж байгаа учраас бид нар таныг хүндэлж байна Та үгээ хэлсэн учраас бөмбөрцөг өнөөдөр тогтож байгаа маа Та тогт гэж хэлсэн учраас тогтож байгаа сарнаж алга бол гэвэл бид нар тэр дорой хөмхийн тоосмос сарнах болно Тэм учраас Хайрт эзэн Есүс Христ танд бид нар гүн хүндэтгэлийг өргөж байна. Таны хаанчлал бидний дотор батчиж бэхжих болтугай. Та өөрөө бидний дунд хаанчлах болтугай. Та очиртайгаа үнэхээр үндэс үндэснүүд рүү сонгох болтугай. Тэгээ та бол хаан юм байна гэдгийг бүх ертөнц харах болтугай. Бидний итгэл үнэмшил хоосонгүй байгааг бүх ертөнц харах болтугай. Таны гүн хүндэлж байна Есүс. Гайхалтай Есүс. Бидэнд өгсөн эрх мэдлийн дагуу Есүс Христийн нэрээр Христийг эсэргүүцэгч аливаа ам болгон таглагдах ёстой гэж ярьж байна. Энэ нь зөвхөн итгэдэггүй хүмүүс ишээ. Харин итгэдэг атла итгэлээсээ аль хэдийнээ уурсан, итгэлээсээ аль хэдийнээ гуйвж дайсан. Өнөөдөр Христийг маш олон өөр зүйлүүдээр орлуулж байгаа. Тэр хүмүүсийн ам таглагдах болтгой. Чин та бол үнэхээр амь. Та зүгээр нэг амь биш та бэлхэм амь. Та өөрийнхөө хүмүүсийн дотор бэлхмаар амьдэрдэг. Оо халелуя Есүс. Сүрж авахлантай. Үнэхээр айдас төрүүлэм. Үнэхээр хүнддгүүштэй зохистой. Бурхны хураг танд өнөө өглөө бид нар алдрыг өргөж байна. Таны өршөөл таны инэрл бидний дээр дүүрэн байх болтугай. Монголын Христэд итгэгчдийн дээр таны өршөөл дүүрэн байх болтугай. Өөрийгөө урсгасан цусны улмаас та энэ төөрөгцсөн хүмүүсийг үнэхээр өршөөн уучлах болтугай. Таныг өөр зүйлсээр сольж байгааг та өршөөн уучлах болтугай. Таны инэрл өршөөл дүүрэн байх болтугай. Есүс. Баярлалаа эзэн минь. Энэ сүмийн тэргүүн бол Есүс Христ та өөрөө мөн юм аа. Барилгач нь Бурхан эцэг минь өөрөө ариун сүнс та бидний хүчирхэгжүүлэгч нь та биднийг үнэхээр бүтээж тойрогч нэг юм бэлээ. Тэм учраас бүхий л алдар нь ариун гуралд байх болтугай. Бид нар Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Нэг сайхан алга ташчихгүй. Та алдаж болтугай эзэн минь. Үнэхээр алдаж болтугай. Яаж мөрөө суцгай. Халелуя. Тэр алдарших болтугай гэж хүсдэг бид нар. Тэм учраас алдаршихч болно угаасан. Энэ бол түүний бас бидэнд өгөх зөвтгөл ба. Хүмүүс биднийг буруутгаж байгаа. Пастрын номыг гарснаас хойш бүр ч уул нь гайгүй болсон байсан. Одоо их эрчтэй буруутгадаг болсон байлээ. Тэгээд зүгээр Бурхны зөвтгөлд бид нар итгэдэг. Бид нар аль хэдийнээ зөвтгөсөн, зөвтгөгдсөн. Тэм учраас зөвтгөл түүнээс илэрхийлэгдэнэ гэж бас итгэж байгаа. Зөвтгөл ирэхгүй бол утгагүй шүү дээ. Үйлс ном бүхлээрээ Бурханаас өөрийнхөө хүмүүсийг зөвтгөж байгаа буюу үгүй гоо наадуулын чинь ард бий байгаа гэдгээ харуулсан ном шүү дээ. Одоо ийм л юм бидэн дээр явагдах хэрэгтэй байхгүй юу? Энэ л дайсны амыг тахилч чадна. Энэ л тэр олон хүмүүсийн амыг тэр олон хүмүүсийн төөрөгдөл бодлооныг зогсоож чадна. Оо яг энэ гэдэг юм байна шээ гэдэг бид нар харж чадна. Тэгээд дахиад 2016 оны иш үзүүлгийг бид нар ярих болно өнөөдөр. Тэгээд та нар гэртээ ингэж задалж байгаа гэж би итгэж байгаа. Хүн болгон задалж, бодож, тунгааж одоо ингэж харах хэвээр. Бид Огийг түрүү ярьж байхад бодож, Оги миний багш байсан шээ. Сайн багш байсан баг. Би яг ингэ та нар шиг суудаг байсан. Оги миний багш байсан. Я залбирлын хичээлийг үдирддэг байсан. Бид нэрийг залбирл руу авч ордог байсан. Олон жилийн өмнө.
Тэр их сайн багштай байсан байна. Оог их сайн шаг төрүүлсэн байна. Сайн нь те хүний амьдрал. За, тэгэхээр энэ 2016 оныг яагаад ингэж нухаад байна гэхээр зэрэг бид нар эндээс өөрийнхөө хувийг олж авах хэрэгтэй. Бурханаас яг хувь хүннийг бүрт өгч байгаа тэр хувийг олж авах хэрэгтэй. Тэгээд бид нар тэгжээж 2016 он бидний дотор бодтой биелээ олно. Тэгэхгүй бол зүгээр ингээ яриа болоод ингээл өнгөрн төрөө хэлсэн штэ. Яков эхлээд бурхантай ноцтолтой үгүй хүнтэй гэж бодоод байгаа байхгүй. Бид нар дандаа дийдэг те. Бид нар өөрийг нь хурцлж байгаа, өөрийг нь ирэлж байгаа, өөрийг нь хэлбэржүүлж байгаа хин нэгнийг хүн гэж бодоод дийдэг. Энэ одоо айгүй сонь. Энэ яхаараа дандаа намайг ингэж хийдэг ингээд гомдож нэг үзэл, ойлж нэг үзэл, баярлаж нэг үзэл. Үгүй би ерөөсөө уучлаач гэж байгаа ш. Үгүй тэр ерөөсөө тэр бишээсэн ба. Тэгээ Яков яасан бэ гэхээр бурхныг түүний дүүнээс мэдэрсэн ба, үнэрчсэн ба. Тэгэл зуураад ас. Тэгэхээр энэ ажиллагаа бидний дунд явагдаж байгаа. Би бол тэгж итгэдэг. Бидний дунд явагдаж байгаа учраас бид нар одоо аль үжээ махан биеэсээ давж хардаг болсон шүү дээ. Үгүй ээ, энэ бол хүн гэхээсээ илүү энэ бол бурхны гарт байгаа багж намайг янзалж байна. Үнэхээр. Тэгээ өнөөдөр бид нар Үйлс намын 2-р бүлэг, 4-р бүлэг энэ төр дээр гарч байгаа. Хоёрыг гаргач л даа. Пенткостын өдөр гэж байна. Пенткостын өдөр болоход тэд цөмөөрөө нэг газарт цугласан байла. За энэ өгүүлбэр бол яг бүтэн утгаараа Пенткостын өдөр нь дүүрэн болоход тэд цөмөөрөө нэг санаатайгаар нэг газарт цугласан байла гэж байгаа. Пенткостын өдөр гэдэг бол зүгээр ганцхан өдөр байгаагүй. Одоо хүний хэлээр ярих юм бол манай наадам чинь дор хаяж 5 хоногтой ш. Тэ мэ? Тэгжээж бүтэн наадамддаг гэжтэй бид нар. Зүгээр л 7 сарын 10-нд бүтэн ажиллаад 11-нд амарч наадамдаад 12-наас бид тийм биш. Тэр баяр бүтэн байхын тулд хэд хэдэн өдрийг эзэлдэг байгаа штэ. Тэгвэл Пенткостын өдөр буюу дээгүүр өнгөрөх баяр чи өөрөө өгтөр маш олон бэлтгэлийн өдрүүдээс бүрддэг байсан байгаа хгүй. Египтээс гарсан нь Левит тоолго намыг унших юм бол Пенткостын өдөр гэдэг бол зүгээр нэг өдөр байгаагүй ма. Пенткостын өдөр гарч ирсэн түүхэн онцлог нь юу вэ гэхэд хургын цусыг нялсан да. Тэгвэл Бурхны хүмүүсээ Египтээс гаргаж авахын тулд хийсэн бүхий л ажлуудын эцсийн ажил нь хург байсан байхгүй юу? Пенткост байсан байх. Урддах ажиллагаанууд явагдахгүй бол Пенткост байхгүй байхаас ойлгоорой. Урддах бүхий л ажлуудыг зангидаад тэр дээгүр өнгөрөх баярыг тэмдэглэсэн тэр шүн Египтийн хаан би энэ хүмүүсийг явуулахаас өөр ямар ч гарцгүй байна гэдгийг ойлгос. Зөвхөн ойлгож авахгүй ш, тэр бүх юмаа алдсан. Хүүгээ хүртэл алдсан байхгүй. Тэгэхээр бид нар Библийг уншихдаа тэр үнэхээр нэг ч үгийг хий дуурдгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Нэг ч үгийг тэр ингэж бид нар бол 15 үг ярихад 10-ыг нь сул ярьдаг байж болноо. Харин хаанчлалыг ярьж байгаа хаан бол үг нэг бүрээ бодсон, төлөвлөсөн, хийсэн, хийж байгаа хийх тэр утгаар нь ярьдаг байхгүй юу? Тийм учраас бид нарыг Библийг уншихад яг л энэ хандлага бидний дотроос ярьж явах хэрэгтэй. Үгийг алдахгүй байх юмсан. Тэгэхээр Пенткостын өдөр дүүрэн болно гэдэг чинь урд нь болох ёстой бүх юм болоод байр сууриа бүрэн эзлээд Пенткост гэдэг үг чинь өдөр чинь чинээндээ тулаад ороод ирсэн байхгүй юу? Энэ их чухал өнөөдөр. Яг тэгэл харагдах ертөнц хийгээд үл үзэгдэх ертөнц. Тэгээд энэ ус үндэсний байдал. Ерөөсөө бидний оюун ухаан зүрх сэтгэл сүнс бүгдээрээ нийлээд чинээнд очих хэрэгтэй байхгүй чинээндээ тулах хэрэгтэй байхгүй тэгжээч тэр чин Пенткостын өдөр дүүрэн ирэхэд хотын сүмийн дээр сүнс асгараа гэдэг чинь болох юм дүүрэх хэрэгтэй бид нар одоо ингээд нэг шалгалт өглөө гэхэд чим хүн мэддэн ш одоо жишээлбэл одоо би орс хэлний багш одоо орс хэлний шалгалт авъя гэхэд би өгчнө би бол сайн өгнө яа гэвэл би эндээ бүр чинээндээ тултал итгэлтэй байна би бол өгч чадна надад айгаад байх юм ерөөсөө А эсвэл хэсэг хугацааны өмнө байсан бол яг өгүүлж өгч нь л дээ. Гэтэ яг тийм бол чинээндээ тултал би өгч чадахгүй хаа. Ойлгож байна уу? Яг энийг чинээндээ тулсан мэдрэмж эн чинь яг энэ Пенткостын өдрийн дүүрэн байдлыг харуулж өгч байгаа байхгүй юу? Тэгээ тэд нар цөмөөрөө нэг санаатай. Тэгсэн мөртлөө нэг газар цугларсан байсан гэж.
Гэтэ тэд нар зөмөрөө нэг санаатай нэг газар цуглахтаа ариун сүнс тэдний дээр хараахан буугаагүй байгаа шүү дээ, тийм ээ? Хараахан буугаагүй. Бид нар өнөөдөр Үйс намыг уншиж байхдаа 2016 оныг бүр сайн ойлгож яа гэвэл энд яг л сонгосон хүмүүс зогсчихсэн юм чи. Христ тэднэрт эцсийн тушаалаа өгөөд дээшгээ явж хахад доороос нь хараа зогсчихсэн хүмүүс бүгд нэг нэгээрээ бурхнаар цуглуулагдсан хүмүүс байсан. Бүгд. Бүр урагч Юдаа хүртэл бурхнаар дуудагдсан нэгэн байсан шүү дээ угаасаа. Тэгэхээр нэг санаатай байх гэдгийг өнөөдөр хэдүүлээ эндээс харах гээд байгаа байхгүй юу? Нэг санаатай гэдэг зүгээр нэг сайхан чадлынхаа хэрээр задлах гээд байгаа юм. Ер нь бол 2016 онд та задлын чадлынхаа хэрээр юм задл. Чадлынхаа хэрээр унш. Чадлынхаа хэрээр бүр. Гүй гүй ер нь бол чадлынхаа хэрээр чинь их тийм ядцсан үг дээ. Ер нь чаддаг гэж бодож яснаас нэг хайлж гарая. Би ингээл болчтын гэдгээс илүүгээр хайлж гарах юм та гарна. Бүр тэгж ингэж бүр зулгааж ингэж бүр зуурч авъя. Богдын борцг руу яаж одоо үхэлтэн зүтгдэг байсан шиг бид нар богдоос борцг авахгүй байхгүй бид нар мөнхийн улсаас ирж аваа хувь тавилангаа шүүрэх гэж хүн болгон хувь тавилан руугаа орох гэж шүү дээ. Бид нар нэг санаатай байна гэж ярьж байгаа. Хоёрдугаар бүлэг дээр ч тэгж ярьж байгаа. Дөрөвдүгээр бүлэг дээр бид нар сүм болоогүй байхдаа нэг санаатай байсан. Сүм болсны дараа ч мөн нэг санаатай л байсан. Нэг санаа гэдэг мэн нэг хөг нэг химнэл а одоо нэг л айзам гэсэн үг ойлгож байна уу тий нэг л тийм нэг л айзам дотор нэг л хөг дотор одоо марш бол марш дотор бүгдээрээ байсан гэсэн үг аа тий зөмөр энийг сайхан задлаа л да бидний одоо ойрын 6 сарын дотор цуглуулж авсан бүх хил мэдлийг одоо ойлголт энэ бүхнийг харах юм бол тэгээ 2016 оны иш үзүүлгийг харах юм бол юу юм бид нар яг нэг санаа гэж хэлэхдээ дотроо юу агуулгдсан байх вэ гэдэг ойлгох хэрэгтэй. Ер нь бол бид нар ингээ биеинтэйгээ уулздаг тий бид нар уулзаал хоорондоо юм яриад тэгээ бид нар биеинтэйгээ уулзах улмал дуртай болоод байгаа яагаад яагаад тэгэл бид нар ингээ юм ярихад өрөөсө тэнд ойлгохгүй байх болоо эсвэл маргалдаал ингээл хэвээ үгүй тийм биш ийм биш миний зөв чиний зөв гэж ингээл амбицаа тавиад хэрэлдэт байх юм байхгүй ер нь өнөөдрийг хүртэл гараагүй байна би ингэж ойлгосонгүй харин тийм ээ би ч гэсэн яг тэгсэн байхгүй бүр ингээл бидний ойлголтууд бүх юм маань жигдэрж ирж байгаа. Тийм учраас бид нар өнөөдөр нэг энэ хүмүүс нэг газар цуглахдаа нэг санаан дотор байсан гэдгийг зөмөр илүүсэ харъя. Тэгээ би зүгээр энийг уншиж байхдаа бодчихсон л да. Гэхдээ энэ бол хотын сүм дотор үнэхээр маш амжилттай хийгдэж байгаа ажиллагаа мөн. Үнэхээр амжилттай хийгдэж байгаа гэж би бас баярлаж байла. Гэхдээ л бурхан улам минийг баталгаажуулах болтгой те. Бид нарын одоо тэнд та нар цуглаан тарсны дараа тэр одоо хэвлэлцэн байгаа материалыг аваад яваарэ. Хүн болгонд ингээд зориулаад үдээд ингээд тавьсан байгаа. Манай сайт дээр ч гэсэн гарцсан байгаа. Гэхдээ та нарт ингээд өгч байгаа шалтгаан нь юу юм бэ гэхээр энэ бол ерөөсөө таны одоо амьдрал чинь баригдчих одоо үнэн таны бодлын чинь одоо зам тавигдах ёстой тэр үнэнүүд юм шүү. Бид нэр тэр цаасан дээр бичсэн зүйлдер л санаа тавиад амин гэчих юм бол бид нарыг өөр ер нь хэр аргийн юм хугалж нугалж чадахгүй л гэж тэгээ зориу танд өгсөн баггүй юу. Түүнээс та бол ямар бичиг үсэг мэдхгүй сайтаасаа хараад уншиж болно шүү дээ. Тэгээ 2016 онтой ч гэсэн тэр бүр яг дүүсэж гарч ирж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс нэг газар нэг санаатай цуглжээ. Бид нар гурван зүйл дээр ялангуяа би одоо өнөөдөр энэ гурван зүйлийг аль бүр ингэж бүр тодруулж гаргаж ирж байгаа юм аа. Нэгдүгээрт нь төлөвлөгөө бурхны биш нэгдүгээрт нь бурхны хүсэл, хоёрдугаарт нь төлөвлөгөө, гуравдугаарт нь ажил нь. Бурхны хүс, бурхны төлөвл хүсэл, бурхны төлөвлөгөө, бурхны ажил. Энэ гурван зүйл бол яг бидний хувьд бол ерөөсөө нэг санаатай байх ёстой. Бид нар энэ дээр өөр ямар ч өөр төөрсөн санаа бодол бидэнд байхгүй. Ястахгүй. За, ууг нь бол энэ та нарын нэг мэдэн тийм үү бурхны төлөв. Ер нь бол сүм чуулган тийм ээ. Бурхны төлөвлөгөө, хүсэл, ажлыг ярьж эхлээд төдөлгөө хүний хүсэл, төлөвлөгөө ажил руу орж эхэлдэг. Тэгээд яадаг вэ гэхээр
хүнээрээ л дуусгах хэрэгтэй болдог. Өнөөдрийг бидний амьдарч байгаа 90 үе маань ертөнцийн төгсгөл гэж Есүс өөрөө тодорхойлоод байсан тэр 90 байхгүй юу? Ертөнцийн төгсгөл гэж. Ертөнцийн төгсгөл гэхээр одоо та бидний үзээд байгаа 2012 оны төгсгөл мөсгөл шиг бид нар тийм муу одоо оо за ингээд бид нар дэлбрээд ингээд тесрээд үгчих юм байна гэж та бодох ёсгүй шүү дээ. Харин ёрын юм бол дуусах ёстой байхгүй юу? Ёрын 90 дуусах ёстой. Шийдэглээ үлээх ёстой. Ёрын ажлууд зогсох ёстой. Тэдний төгсгөл харин Бурхны хүмүүсийн эхлэл. Бурхны хаанчлалын эхлэл. Бид нар энийг зөв ойлгох ёстой. А буруу урсгалууд юу гэж нөхөр? Оо одоо төгсөх гэж байгаа юм чинь. Одоо 134 ч юм уу хит байн тэр илчлэл нам дээр нэг тоо байгаа шүү дээ. Тэдэн мянган хүнийг ингээд газ аваад тэгэл бусд нь ол тий одоо бид нар мэдрэл аль хэзээ нүгцэн заяо аврагдаагүй. Үгүй тийм биш. Харин ертөнцийн төгсгөл гэдэг бол ертөнцийн төгсгөл бөгөөд харин түүний эхлэл юм аа. Учир нь албан ёсны эзэмшигч бөгөөд бүтээлчин лицензтэй тэр өөрөө юм аа. Тэгээ лиценз нь өөрийнхөө эзэнд очих юм аа. Энийг бид нэр ертөнцийн төгсгөл гэж яриад байгаа. За тэгвэл төлөвлөгөө хүсэл ажил гурав зэмөрөө дахиад нэг тодруулаа харчи. Яа тэгвэл бид нар юу ч ерөнхий хармааргүй байна. Ерөнхий тэгэл хүсэл гэж юу юм хэрэг. Оо тэгэл хүсэл бурхны хүсэл чинь угаасаа л ингээл айгүй гоё шүү дээ. Тэгэл гимээргүй байгаа хөөхгүй. Бурхны хүсэл яг юу юм бэ ер нь? Бурхны хүсэл бидэнд эхнээсээ л эхлэл намаас ахуулаад бидэнд ойлгогдсон. Яа тэгвэл ертөнцийн суурьас өмнө тэр хүссэн. Тэр өөрөө хүнтэй хамт хаанчлагыг хүссэн. Энэ бол түүний хүсэл. Тийм учраас дэлхийгэ байгуулсан. Энэ бол түүний хүсэл. Тэр хүний унан гэдэг мэдчихсэн учраас аврагчаа илгээхийг хүссэн. Энэ бол түүний хүсэл. Тийм биз дээ. Түүний хүсэл ямар ч ёрын муу юм байхгүй. Түүний хүсэл нь бидэнд гай гамшигыг төлөвлөдгөө. Би чамайг өвдөөсэй гэж хүсэж байна. Тэгвэл чи өчнөөрөө дамжуулаад юм ойлгох байх. Энэ түүний хүсэл биш. Түүний хүслийг бид нар зөв ойлгох хэрэгтэй. Түүний хүсэл нь бидний дотор орж ирдэг. Тэгтээ хүслийн гүйцэлдүүлэх хүчтэйгээ цуг орж ирдэг. Бид нар сайн сайхныг хүсчэл байгаа бол тэр хүнд өрлөгтөнд өгсөн бурханлаг хүслүүд байдаг. Бурханлаг хүслүүд. А харин хүсэл байгаа учраас тэр хүслийг бурхан бол ийм биш штэ ингээд ёо би ингээд уулын би 1-р зуунд тийм хүсчээсэн штэ. Одоо 21-р зуунд би арай өөр юм хүсэж ин гэхгүй. Түүний хүслийн маш том шинж чанар нь хувиршгүй байхгүй. Эхнээсээ л түнд байсан. Эхнээсээ л хүн төрлөختний төлөө байсан тэр хүсэл. Миний төлөө тэр байдаг. Зүгээр л харин би тэрний төлөө юу гэдэг чинь л асуудалтай. Тэр миний төлөө энд эргэлзэх юм байхгүй. Тэр намайг зөвдөгсөн энд эргэлзэх юм байхгүй. Тэр зөвдөхийг ч хүссэн. Зөвдөхийг хүссээр ч байгаа. Би өнөө өглөө 4 өнгөрөөгөө сэрсэн. Тэгээ бодоод байж та. Тэр биш дээ. Ямар амар гим нүгэл хийсэн хүнийг ч гэсэн тэр өршөөхийг хүсэж байгаа. Энд бид нэр эргэлзэх ямар шаардлагагүй юм аа. Яа тэгэл бүх юм хийгдсэн байхгүй юу? Тэр өршөөлд зохистой бүх юм хийгдсэн. Тийм учраас бид нар түүний зөвдөглөгийг л одоо өмсөх хэрэгтэй байна. Ерөөсөө өөр сүм их ч байна. Одоо энэ сүм дотор ч гэсэн сууж байгаа хүмүүс дотор буруутгал дотор амьдарч байгаа юм зөндөө байгаа шүү. Төрөн аагийн хэлжсэн те бид нар тэнгэрлэг газар суулгагцсан харин буруутагч доошо хайсан байхгүй гэтэл бид нар яадаг гэж бид нар тэнгэрлэг газар суутсан заяо тэрийг бол мэдээд ах шиг байгаа юм тэгсэн мөртлөө доошо унсан буруутагч дээшээ над руу гарч ирж байгаа юм шиг ойлгодог үгүй тэр яг дээшээ гарч ирж үзэгдэж боломжгүй байхгүй тэгэхээр үнэн хэрэгтээ хэн байр сууриа орхиод байна Би л байр сууриа орхиод байгаа зү. Би л тийшээ доошлно гэхээс тэр дээшлэхгүй шүү дээ. Дээшлэх боломжгүй болцоохоо. Тэр улмал доошлно. Түүнийг алгаад ташаад хин хүлээж байгааг бид нар дээр харсан шүү дээ. Үхэхстийн орны ээ за тийм бэлгүй дээ. Чамайг бүр ирэнч гэж бодож ирсэн юм гээд угтагчийн баг гарцсан түүнийг хүлээж яана гэсэн. Харин бид нар тэнгэрлэг газар байдаг мөртлөө байнгын буруутгалаар өөрийгөө тамлан зовоогоод мөн бусдыг буруутгана гэдэг чинь одоо би байр сууриа орхиод тийшээ явж байгаа болохоос чинь тэр над руу гарч ирж намайг буруутгах тийм эрхч байхгүй байр суурьж байхгүй үндэс ямарч шалтгаан байхгүй бид нар ингэж харах хэрэгтэй байхгүй зургалж тэгээ бид нар үгүй ийм үгүй би хурдан байранда очих хэвээр я бид нар тэгэл нэг
тэнд байрлаад нэг доошо дахиад 2 сар доор гэтчихсэнэл буцаж дээшээгээ гараад ингээд байж болохгүй шүү дээ. Яг монголчууд докторгүй араншинтай бай мэднэ. Гэхдээ бид нар болов тийм ээ Христ дотор байгаа хүмүүс. Бид нар одоо энэ байрны дотор баталгаажих хэрэгтэй байхгүй юу? Батчих хэрэгтэй. Бэхжих ёстой. Тэгэх юм бол буруутгал бидний амьдралаас угаасаа л орж ирэх боломжгүй. Та дээр тэр доор байдаггүй. Юу биднийг холбох юм бэ? Бид нар яаж иж байгаа л холбогдох гээд байдаг. Уцаар яриач болох наа. Тэгэл илтгэв эсэ хэрэгтэй хэрэггүй юм үзэл хараад уулзаад сонсоод тэгэл ямар ч фильтр байхгүй дээрээ ч үлээж аваад тэгэл оо тийм ээ тийм. Би ч тэр зовлонг туулсан уу. Би яг өнөө өглөө бодож исэн байхгүй юу. Миний хамгийн том дайсан бол буруутгал. Чиний пастор энэ ч юм уу ийтий. Чи хаанчлач гих шиг. Үстэ би шутны энэ буруутгал. Тэр энийг одоо таслан зогсоохын тулд бид нар яг хэрэг байр суурин дээр л батчих хэрэгтэй. Бид нар байр суурин дээр ганхаа байчих юм бол тэр бидэнд л ашгараа дуун хүрхгүй. Тэгэхээр бурхны хүсэл гэж байдаг учраас хүсэл нь хувиршгүй учраас тэр хүслийнхээ дагуу төлөвлөгөөгөө гаргадаг. Төлөвлөгөө нь хүслээсээ гажихгүй. Бид нар хүсдэг учраас төлөвлөгөө гаргадаг тийм. Бид нар жишээлбэл одоо юу гэдгийг За одоо ажилд орохын бид нар төлөвлөгөө гаргадаг шүү дээ. Ер нь ихэвчлэн төлөвлөгөө гаргадаг шүү дээ бид нар. За одоо ингээ эхлээд тгий. За тэрнтэй уул. За маргааш басаад би эхлээд тэрнтэй уул. За эсвэл маргааш би сонин авъя. Маргааш басаад тэрнтэй уулзъя. Бид нар тэр төлөвлөгөөгөө гаргаад явдаг. Бурхан хүсдэг учраас хүслээ хэрэгжүүлэхийн тулд төлөвлөгөө гаргадаг өгөөд төлөвлөгөө нь бас юус гойхгүй. Гойхчгүй өөрчлөгдөхгүй. Библийн үгсээс бүгд бүр өөрчлөгдөх сүйдэрч байхгүй гэж хэлсэн. Бид нар яаштай энэ хүмүүс дээд өрөөнд 120-аар цуглаа сууж хахад энэ тэднийг нэгтгэжсэн гэдэгт бол би бат итгэж. Хой хүнийхээ хувьд бол би ягаан өнгөнд дуртай, даваа цэнхэр өнгөнд дуртай байж болно. Энэ юус бурхны анжид онц аимшигын тийм саад болохгүй. Би цувэддэг одоо юу гэдгийг бат их бууз иддэг чинь. Энэ юус зүгээр. Харин бурхны хүсэл болоод төлөвлөгөөн дээр бид нар өөр бодолтой байх юм бол энэ аюу аюул. Энэ үнэхээр сүм барьж яхад ийм юм байх юм бол энэ их аюултай байхгүй. Тиймэл учраас бид нэр бүтэн сайн болгонд ингэж давтан байн ингэж ярьж зааж сургаж байгаа бүх юмаа энэ зүйл рүү төвлөрүүлснээр яах вэ? Хувь хүн болгон өөрийн амьдралдаа миний хүслээс илүү хүсэл гэж байдаг. Миний төлөвлөгөөнөөс хол давуу төлөвлөгөө гэж байд юм шүү гэж эрхэмлж амьдар сурахын тулд. Яа дэ сургаалт үгс хэлэхдээ чи зүгээр хүүхдийг багаас нь явах хэрэгтэй замаар нь явуулчих. Тэгэл тэр өөрөө чамтай чамгүй явчихна гэсэн байхгүй. Тэгэхээр хотын сүмийн итгэгч нар өнөөдөр энд сууж гэн үү? Эсвэл гадагшаа явж гэн үү? Гадаадд амьдарч гэн үү? Бүүр амьдарч гэн үү? Түүр амьдарч гэн үү? Явах хэрэгтэй замаа сурцсан байхад та австралд очиод амьдарсан ч та битээр нэг газар нэг санаатай байж чадна. Төрөч бүтэн сайдэр отго бүргэдийн тухай ярьсан штэ. Тэгэхэд урд 7 өнөخت дари гэсэн баха те бас яг залбирж яхад бурхан би чамаа бүргэд мэд шинчилнэ гэж хэлж ирсэн. Тэг жишээ авъя. Жишээлбэл нэг 7 өнөخت бүргэдийн тухай одоо юу гэдэг би чамааг үнэхээр бүргэд мэд шинчлэх болно гэж тэр дарид хэлжээ. Гэтэ энэ хоёр хүн хоёр өөр газар байгаа штэ. Тэрнгүү тэр 7 өнгийнхаа туршид Бүргэд хэрхэн шинчлэгддэг тухай ойлголтыг бас отгоод өгчээ. Энэ хоёр хүн хоёр өөр газар байсан. Гэхдээ нэг газар байсан. Би ямар газрыг яриад байна гэхээр бид нар зүгээр л түүний дотор амьдрах гэсэн тоххой. Бидний амьдрах тэр нэг газар гэж яриад байгаа чинь. Түүн дотор байх юм бол хотын сүм нэг газар байна л гэсэн үг. Бид нар хааж ийж болно. ертөнцийн аль ч өнцөгт ийж болно. Тийм учраас бид нар айхгүйгээр хүмүүсээ илгээд тийш. Яна энэ явж өгöd яна одоо ингэч хвид одоо яна үгүй би л санаа зовоогүй үнэхээр хангалттай бэлтгэгдсэн хангалттай сонссон гэдэг нь ямар ч байсан очоод дэмэрэд өөр ээжсэн өвөөсөн аваагаад явахгүй гэдэгт нь бол итгэж байгаа байхгүй нэг газар байгаа гэдэгт бид нар итгэдэг тийм учраас нэг газар байгаа хүмүүс нэг л юм сонсно өстэ Нэг л юм сонсож байгаа юм чинь бүтэн сайдэр чинь нэг л юм яригдаж ирэх баталгаажуулж өгөн шүү. Ингэснээрээ яах вэ? Бид нар өнгөрсөн 7 өдрийн турш нэг л газар, нэг л санаатай байж чадсан юм байна гэж ойлгож болох нь аахгүй юу? Төвний хүсэл байгаа учраас хүслийнхээ дагуу тэр төлөвлөгөөгөө гаргадаг. Бид нар түүний төлөвлөгөөг түмэн талаас нь
одоо ойлгохыг оролдож ойлгочихж байгаа. Тэр бидэнд харуулчихж байгаа. Тэр төлөвлөгөөгөө харуулдаг, түүний хүсэл тодорхой болсон учраас бидний амьдралд одоо яаж нөхөр амар тайван орж эхэлж байгаа. Тийм ээ? Бидний амьдрал үнэхээр амар тай. Та нар зүгээр л толгоогоо тэр амар тайвнаас гаргаад нэг өөр амьдрал руу хараарай. Хүмүүс яаж амьдраад байгаа юм бэ гэдэг өөрөөсөө амьдрал байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ амар тайван бушуун дүүрэх хэрэгтэй. Би амар сайхантайгаа жаргаад амаргүй байна. Энэ амар тайван халих хэрэгтэй. Энэ амар тайван зүгээр урсах хэрэгтэй. Зүгээр л хаа яваа газар та тэр амар тайвны авдар нь олмоор байгаа байхгүй. Тэгээ тантай уулзсанаараа хүмүүс тэр цөхрлөөс тэр одоо гутралаасаа тэр ёроолоосоо гарчирж ийм яа түүний оршихуу штэ ийцсэн бүдэл. Си бүлэг тэрний оршихуу тэр хүнийг татаж гаргаж. Бурхны зориглох чинь. Энэнтэй холбоотойгоор бурхны ажил тэр 120 хүн түүний хүсэл төлөвлөгөө ажил гуравтай нь үнэхээр санаа нийлсэн байсан. Үйлс намын дээр тэгж байхгүй л дээ. Гэхдээ юун дээр санаа нийлсэн байж болох вэ гэдгийг уншингаа бодож тунгаах юм бол энэ гурван зүйл бол байгаа юм. Инээс ч илүү юм байгаа. Түүний ажил Филипп пастор эднэрт энийг болстой үнэхээр гой зурж өгсөн шүү дээ. Түүний ажил тэр өөрийнхөө ажлыг гурван үргэлжлэлтэйгээр хардгаа гэж. Нэгдүгээр ажил нь загалмай дээр хийгдсэн бөгөөд миний төлөө байсан. Та эдний төлөө байсан. Чуулган төрж гарах бүхэл уртл нөхцөл боломжийг загалмай хийж өгсөн. Мөн үү? Загалмай дээр чинь тийм ээ. Үрч одоо энэ чинь сүмэр юу харъя? Филиппийн номыг харъя. Филиппийн номын 2 дугаар бүлэг дээр байж байгаа. Филиппийн ном дээр ер нь түүний ажлын талаар Пол хит хитэн газарт дурдсан байна лээ. Филиппий 2 Яа энэ чинь нэрээ хоош шүү дээ. Филиппийн номын 2:13, 4:13 дээр ч бас байгаа юм шиг. 2:13-ыг харъя л да. Учир нь өөрийн сайн тааллын дагуух зүйлсийг үйлдүүлж хүсүүлэхийн тулд та нарын дотор ажиллаж буй нь бурхан юм а гэсэн ма. За, загалмайн ажил бол миний төлөө хийх ёстой бүхний хийцэн. Одоо би түүний хүүхэд болоход асуудалгүй. Би миний гим нүгэл алдаа дутагдал бүгдээрээ Христийн загалмай дурсгсан цусаар байн угаагдж байдаг. Хэрэг та үнэн сэтгэлээсээ гимших юм бол зөвтгөл танд байгаа. Магтаал хүндлэл бүгд танд ерөөсө ариунаас ариун газар руу орох бүх юм байгаа. Загалмай тэрийг хийцэн. А харин загалмайн ажил дуусахад ариун сүнс одоо таны доторх ажиллаа эхэлсэн тийм үү? Одоо хийж яваа. Тэр яг энэ тохиолдолд одоо бид нар яаж яах вэ гэхээр сүм гэдэг урлан дотор авчрагдсан шавар болж байгаа. А бурхан өөрөө бидний ваарчин болж байгаа. Одоо бидний хийж байгаа. Тэр биднүүсийг хийж байгаа. Бидний хүндлэлээрээ дүүргэх сав болгож бэлдэж байгаа. Өөрийгөө дээх сав болгож бэлдэж байгаа. Биднийг бас багж болгож бэлдэж байгаа. Бид нар бүгдээрээ багж. Одоо ингээд нөө та нар тийм баримтд нэвтрүүлэг гэдэг штэ. Үүнийг хэрхэн хийдэг вэ гэдэг их сонирхолтой тий. Тэр тухайн одоо юу одоо жишээлбэл одоо энэ видео камерын хөл бай. Тэгээ тэр хөлийг хийдэг үйлдвэр дотор энэ хөлийг хийх түг түмэн багж бай. Том жижиг дамжлагтай дамжлахгүй өөр автоматаар ажилдаг эсвэл хүн бариад хийдэг. Энэ хөлийг хийхэд зөндөө олон төрлийн багж орно. Тийм биз дээ тий. Тэгээ янз бүрийн дамжлагаар дамждаг. Яг энэ ажил чинь л одоо энэ сүм дотор явагддаг гэсэн. Тэр биднүүсээр сайн багж хийж авах юм бол тэр хүмүүсийг сайтар урлаж чадна. Тэр хаанчлаа үнэхээр хаанч шиг барь чадна. Яг л хэрэгтэй бүх багж нь одоо бид нар энд ингэсэн. Бид нар хүн болгон нэг багж, бид нар бүгдээрээ алах болохгүй шүү дээ. Бид нар бүгдээрээ өөр өөрийн гэсэн өөрмөц хүч чадал, өөрмөц одоо онцлог шинжийг агуулсан, онцлог зорилгыг агуулсан ийм багжууд болж бэлтгэгдэж эхэлж байгаа байхгүй. Бид нар зөвхөн ваар байх юм биш шүү дээ. Бид нар алдрыг дээдэг гэдэг утгаараа авдар байна. Оршуугийн дээдэг гэдэг утгаараа бид нар авдар байна. Хүндллийн дээдэг гэдэг утгаараа бид нар ваар байна. Харин юмсыг барьж байгуулдаг гэдэг утгаараа бид нар зэвсэг багж, дайсны ажлыг онож устгадаг гэдэг утгаараа шилмэс сумнууд. Ийм олон одоо ажлуудыг бурхан сүм дотроо цуглуулсан хүмүүсээ хэлбэржүүлэхдээ гаргаж авдаг байгаа хөөхгүй бид нараас. Тийм учраас
Пол Филиппо намын 2 ч газар миний дотор тэр ажилт юм а. Та нарын дотор тэр ажилт юм а. Миний дотор ажилтдаг надад өгдөг хүчээр нь би юм хийд юм а гэж хэлсэн маш. Хотын сүмийнх бид нар бурхны ажлыг ойлгох юм бол хүний ажлыг хийхэ зогсноо. Яг л бурхны ажлыг ойлгодгоо учраас бид нар сайн одоо үйлс хийж байгаа хүмүүс рүү уруу татагддаг. Гэхдээ энэ зөв шүү дээ угаасаа. Гэхдээ зөв байж болно. Гэтэ одоо өнөөдөр дэлхийн ертөнцийг сайн үйлс аврахгүй нэ. Тэр л асуудал байгаа хөө. Сайн үйлс авардаг бол Христ ирэхийн хэрэггүй байлаа. Загалмай магалмайны ч хэрэггүй байлаа. Зүгээр сайн үйлс хийл та цөмөр. Тэгэл хангалттай байхгүй. Гэтэл сайн үйлс биш бурхны ажил энэ ертөнциг хэвэнд нь оруулах байхгүй. Бурхны ажил өөрөө биднэрт бурхан ичнээ миний дотор их ажиллах тусам би төдий чинь түүний дотор амралтыг олж идэг. Яагад гэвэл тэр миний дотор ажиллахад чинь генератор шиг ингээд эрчим хүч үйлдвэрлэн шүү дээ. Миний дотор ажиллаж байгаа чинь тэр ирч одоо ойлголт тэр сүнслэг одоо илчлэлтүүд тэр гэгэрлүүд одоо мэрэгэн ухаан Христ энэ чинь бийжиж яадаг аахгүй тэр миний дотор ажиллаж байхад. Тэгэхээр тэр хүчээр та гадагшаа ажиллана гэсэн. Тэгээд тэр миний дотор ажиллах юм бол би түүний амралтын дотор орно. Тэр миний дотор ажиллах юм бол би түүний амар тайван руу орно. Тэгээд та бодоор бид нар урд нь түүнийг өөрийнхөө дотор ажилуулаагүй гэж амар тайвны маш их гойдог байсан байхгүй. Бурхан минь амар тайвна өгч өчтэй. Тэгээд өөрийнхөө дотор ажиллах гэхээр зөвшөөрөхгүй. Яагад гэвэл их өвдөн хинч тэ гойныхаа шүрмсийг тастуулж түнхээ мултлахыг хүсэхгүй шүү дээ. Хинч хүсэхгүй байхгүй юу? Гэхдээ хүсэх ёстой. Мултлсан ч хамаагүй. Тэр ингээд нэг миний хувьд эрүүл, миний хувьд бүтэн, миний хувьд өвдөлтгүй байсан юм дахих хамаагүй. Хамгийн гол нь та намайг өөр болгож байх юм бол та намайг өөрийнхөө гарт хэрэглэх зэвсгэл болгож байх юм бол тэр миний юм болох ерөөс хамаагүй. Би өвдсөн ч хамаагүй. Одоо тэр халуун хүсэл зүтгэлгээд байгаа чинь 2016-нд өвдөгөө өвдөг. Хамаагүй. Зүгээр л би хим байхаар ертөнцийн суурьас юм дуудаг чинь зүгээр тэр л болый төвөг. Би хүний ажлаас ятарч байна. Хүний ажлаас үнэхээр залхаж байна. Өнөөдөр шүү дээ. Хүний ажил ямар ч сайн ажил вэ? Хүний ажил хийж байгаа бол та хүний аргаар тэмцэх болно. Та хүний аргаар олох хэрэгтэй болно. Та хүний аргаар гуйх хэрэгтэй болно. Та хүний нөлөөлмсийг урсгах хэрэгтэй болно. Та хүнийг харааж зүхэх хэрэгтэй болно. Та хүн шиг зодтолдох хэрэгтэй болно. Та хүн яаж л хүн алж хүрээ талахаас наагур зарим нь штэ. А ихэнх нь хүн алаад хүрээ талаад чамаагүй өөрийнхөө хүсэл зорилгыг хэрэгжүүл. Хэрэв таны хийж байгаа юм чи хүний ажил байх юм бол бүх юм нь хүнийх л байх болно. Өөр юу ч бити горд. Агүй яагаад энэ бас энэ би өөрийнхөө төлөө биш та өөрийнхөө төлөө биш байсан ч гэсэн тэр чинь хүнийх л бол хүнийх гэдэг хаягтайг л байх болно. Та тань тэр ямар мянгантай те 10 цагаан буйныг 10 тишээ дэлгэрүүлсэн ч байсан хамаагүй. Би яагаад ингэж ярьж байгаа юм бэ? Бид нар өнөөдөр маш хурц ялгаж чаддаг багс тоххой. Маш хурц ялгадаг юмыг ухаардаг, ойлгодог. Энэ бол бурхны ажил байх, энэ бол хүний ажил байх гэж харж чаддаг. Ис бөгөөс сүм хүчрхэгжээд, батчаад, том болоод ингээд ирэхээр дахиад хүний ажил руу орох магадлалтай. Болно ш, тийм ээ. Биднэрт маш их санхүүгийн хөрөнгө эргэжээ. Одоо гадаа ёстой яаж л бол яаж хүний ажил хиймээр биш. Тийм биз дээ. Эс ингээл улс орон л мөнгө илгээх ингээл хоол ундгаал гудамжин тоол хүмүүс талуун шөл уулах мох эднэр бүгдээрээ хийвэл сайн гэхдээ энэ түүнээс байгаасаа билээ. Тэр биднийг энэ ажил дуудсан байгаасаа билээ. Харин хүнийх биш. Тийм учраас энэ хүмүүсийн хүний бурхны ажил гэдэг ойлголт нь нэг л байсан байт таара. Энэ сүмийнхэн ч гэсэндэ бурхны ажил гэдгийг маш сайн ойлгодог. Бүр гүндэн тултал ойлгодог. 2016 оны иш үзүүлгийн дагуу бидэнд ирж байгаа амлалт юу вэ гэхээр чи бүр юмыг ясанд нь тултал ойлгох болно гэсэн. Бүр цаана нь гартал бодох болно. Хүн бодсоор га цаана гардаг байхгүй юу? Бодоол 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 ингээ юу гэсэн үг. Тэр чинь юмны уч хөөгөө яваад тийш.
Тэгээ цаана очичин. Боддгүй хүмүүс бол айгүй амархан байдаг ш та нар анзаах юм бол. Юурээс юм бодохгүй ингээд яг зарцаа шиг, намрын зарцаа шиг. Ингээ айгүй чиертэй дуутай. Тэгэл ингээд ихцэл яваад байна. Яа нэг тэгж бодож ингэж юмыг угтан тулгадгүй учраас. Харин хотын сүм бол ясын гартал боддог хүмүүс байх ёстой. Үүнээс өөр ямар ч гарцаахгүй. Тэгжээш бид нар одоо пастрийн нь ойлгоод байгаа, хүмүүсийн нь ойлгоод байгаа бурхны ажил гэж юу вэ гэдэг дэр яг нэг шугам дээр хурж ирнэ. Энэ үед хинч бидний хуурч чадахгүй. Хинч итгэхгүй юм бол та нар нэг нэгээрээ над дээр үрж ирнэ шүү. За пастраа уучлаарай. Сая зурагтаар хоспис гэж имлэг байртай болжээ. Нэр тэр имлэг байртай болсон билээ шүү дээ. Би өчигдөр үзээ туйлын баярлсан. Тэгэхээр одоо би тэнд очиж ингэж одоо өвчтэй хүмүүсийг асарх хэрэгтэй байна. Тэгэхээр одоо би тийш гээ. Бурхан таныг дуудсан бол би бүр алгаад ашина. А харин та хүний ажил хийх гэж байгаа бол энэ аюултай. Яг л таны хувь тавилан гэж байгаа байхгүй юу? Энэ л хайрын байгаад байгаа шүү. Хувь тавиландаа л та орох ёстой байхгүй юу? Бид нар одоо энэ мундаг хүмүүс одоо ингээл энэ дэлхийн түүхийг бурхан бичгтээ ямар одоо тийм гайхамшигтай хүмүүсийг хүн төрлөختөнд бэлэг болгож өгч ирсэн юм бэ? Итгэдэг итгэдэггүй байх нь хамаагүй. Тэр хүмүүс чинь өөрөө ертөнцийн бахархал нь ийсэн баггүй юу? Бурхан бидэнд тэр хүмүүсийг бэлгэлж өгчээсэн. Гэхдээ тэр хүмүүс хэрвээ зорилгоос гажаад явсан бол юурээс тийм юм болохгүй л байх байсан шээ. Тийм учраас бид нар бурханы ажил гэж юу юм бэ гэдгийг үнэхээр маш сайн ойлгодог, мэддэг, маргашгүйгээр өөртөө баталж авсан байх ёстой юм аа. Хүний ажил бол аюултай. Хүний ажил бол биднээс хүний л юмыг шаарддаг. Би бүх юмаа тэнд шавхах хэрэгтэй болно. Би бүр ам амьдралаараа дэнчин тавих хэрэгтэй болно. Харин бурхан бидэнд энийг өгөөг байхгүй. Тэгээ христэд итгэдэг хүмүүс юу гэдэг вэ? Оо тгийж их зовж зүдэрч байгаа нэг жоохон амжилтанд үрэхээр баярлаа бурхан минь гэдэг. Харин бурхан гүйг надад битээ баярл. Энэ бол минийх биш. Чи өөрөө өөртөө баяр үргэ. Хүмүүсээс түмэн алдрыг авч болно. Харин бурханаас юу ч авахгүй. А харин тэр алдар дээр аваачсан хүмүүс чинь дахиад буцаага шидэж болно. Энэ бол хажууд нь цуг явж идэв шүү дээ. Өргөмжлөлтөнд доошо шидэхтэйгээ цуг явдаг байхгүй юу? Тийм учраас хүмүүсийн магтаалт сайн юм хийгээд хүмүүсийн магтаалыг авсан бол та тэр магтаалаа хадгалахын тулд үлдсэн бүх амьдралдаа байлдах хэрэгтэй болно. Яагаад гэвэл тэр магтаал чинь нэг л өдөр алга болж магадгүй учраас. Та тэр яагаад гэвэл өнөөдөр хийсэн юм чинь маргааш сонирн биш. Та дахиад маргааш шинэ сони юм гаргаж ирэх хэвээр. Та дахиад маргааш нэг өөр юм гаргаж ирэх хэвээр. Дахиад маргааш нэг юм өөр гарах. Та бүхэл насан турштаа хүмүүсийн тааллыг авах олох гэж өссөн цайт зүтгэх болно. Тэгээ харин энийг бурхан минь энэ бол таны надад өгсөн амьдрал гэвэл бурхан одоо яахыг би сайн хэлж мэдэхгүй байна. Бурхан бидэнд тийм тамшиг амьдралыг өгөөгүй. Яагад бол түүний хүсэл бол сайн сайхнаар дүүрэн байдаг. Түүний хүсэл нь над дээр хүчтэйгээр ирдэг. Түүний хүслийг биелүүлдэг хүмүүс төрлөختн гэж үгүй. Тэр цаавал хүчтэйгээ ирэх ёстой. Тийм л учраас юм улам ойлгомжтой болохын чинээгээрээ юм улам амархан болно гэж байгаа. Миний юутай байна, юугүй байнаас үл хамааран. Юм маш амархан болно гэж. Гэтэ хин тэр амархан л орох юм бэ гэхэд түүний дотор байдаг хүмүүс. Нэг газар байдаг тэр хүмүүс. Тэгэхээр энэ хүмүүс Бурхны хүслийг ойлгоцсон. Есүс Христ чинь явхахаа өмнө тэднэрт бүр тодорхой хэлээд өгсөн шүү. За миний хүслийг биелүүлэхийн тулд та нар хамгийн эхлээд хашаач үтээ хөдлөөрөө Иерусалим байцгаа. Тэгээд тэнд дот тим учраас өнөөдөр бид нар илгээлтийн чуулган хийгээд та нарыг илгээхгүй байгаа байхгүй юу? Яагаад л Иерусалимыг орхиж болохгүй байна одоо? Бидэнд энэ зөндөө юм зүтгэгдэх эрхтэй байна. Тэгээд цаг нь болоход дэрдээ тэргүй явна. Яг л айл шиг байхгүй юу? Би өнөөдөр 8 дугаар ангийн хүүгээ за мөнх амаа чи бас чиг гэдэг нэг үе явахад бутаатай хуурга хийдэг боллоо. Минийхөө одоо ер нь явнагаа өвөр Монголоос эхлэе. За ирээнээс эхлэе. Ирээнд очи авралын зар тараа минийхөө. Би явуулахгүй ш хүүгээ. Би яагаад ч явуулахгүй. Яагаад гэвэл миний хүүд сүнсний ертөнциг даах хүч тийхээ суугаагүй байгаа. Тэрний 8 дугаар анги болоо бутаатай хуурга их хангалттай биш байхгүй. Бид нэр хоол идэх гэж яваа биш тийш. Тэгэхээр энд хүмүүс бэлэн боллоо. Тэгэл үр дэртээ тэргүүл дуудлага аваад явах. Тийшээ бүх газар руугаа явна. Тийм учраас хайрт ахтуус минь ээ. Бид нар нэг санаатай байна гэдэг бол
төлөвлөгөө хүсэл ажил дээр үнэхээр төвлөрсөн байх хэрэгтэй. Тэр миний дотор ажиллана. Хэрэв тэр миний дотор амжилттай ажиллаад ажлаа төгс төгөлдөр болгох юм бол одоо яах вэ? Нөгөө багжаа бариад өөр хүмүүс рүү орно шүү дээ. Тэгэхээр миний төлөө хийсэн ажил, миний дотор хийсэн ажил, надаар хийх ажил ийм гурван ажил байгаа шүү дээ. Филипп пастор ярьжсэн тийм ээ. Тэгэхээр таныг таны дотор ажиллаад байна гэдэг чинь таныг мисс болох гэдэг байгаа юм биш. Таныг мистер болох гэдэг байгаа юм биш. Харин та хин нэгэн болчих юм бол Бурхан таныг одоо багжаа болгож аваад очиж эргэдэж урагдах үндэстэн гэж байна, хот гэж байна, нийгмийн салбар гэж байна, тодорхой хүмүүс гэж байна шүү дээ. Одоо жишээлбэл Бурхан одоо харандаа гаргаад одоо хин нэгнийг харандаа болгоо одоо бүтээлээр юм харандаа болгоо гаргаад авлаа. Тэр харандаагаараа юм бичих ёстой шүү дээ. Тэгэхээр бүтээгдсэн багж болгон өөрийнхөө хийх ёстой зорилгын дагуу ашиглагдахын тулд тэгэхээр юм их учиртай байгаа биз? Загалмай их учиртай байгаа биз? Загалмай өнөөдрийн ажлын төлөө бидэнд хийх ёстойгоо бүрэн хийсэн. Тэр бидний дотор ажиллаж байгаа сайн улам эрчтэй ажилласаа. Тэр бүр шин нэрийг өгөөсэй бидэнд. Шин мөн чанарыг өгөөсэй. Шин зүрхийг өгөөсэй. Тэгчих юм бол надаар дамжаад одоо жинхэнэ утгаараа бусад хүмүүст хүрэх боломжтой байхгүй. Тэгэхээр авралын зар чи үндсэндээ би өөрөө л байгаа байхгүй. Гэс миний хэл ярианд байгаа юм биш. Та Есүсийг мэдхүү мэдхгүй. Өө тэгвэл би танд одоо Есүсийг баг нохоо хүртэл хав би мэднэ гэх байх уу? Би Есүсийг мэддэг гэж би Есүсийг хармаар байна гэж одоо монголчууд хашгирж байгаа шүү. Тэр чинь харчмаар ах юм. Есүсий чинь тэр чамаас. Тэгэхээр та хоёр Есүс Христийг тээдэг тэр нэг нүд болох хэрэгтэй байхгүй юу? Амар тайван, найдвар, эрхчлөө, эдгэрэл хамаг юм тээдэг тэр хүмүүс нь болох хэрэгтэй. Тэгэхээр ийм зүйлүүд дээр тэр хүмүүс гарцаагүй нэг санаатай байж чадсан. Бурхан биднээр дамжуулаад ажиллаж байхад зөвхөн амар тайван бидэн дээр байхгүй шүү. Мэргэн ухаанаар дамжин уурсна. Одоо бид нар ингэхгүй байхгүй. Тэр миний дотор ажиллаж байгаа Бурхан миний мэргэн ухаанаа өгөөч гэд ийшээ хараад Бурхан тэндээс өө за хөрх юм нэг бүтэн сар ууж байгаа ингээл нэг юм өгөөл би тэрийг ингээд тийм бүх юм дотор байгаа. Та мэргэн ухаанаа өгөөч ч гэд байх юм байхгүй. Тэр миний дотор байгаа юм бол би жишээлбэл уушгийг амьсгалаад өгөөч гэдгүй шүү. Тэртээ тэр хүлэр амьсгалдаг байхгүй. Харин тэр миний дотор байгаа хэсэгт тэр миний дотор хэрэг зай эзэлж байгаа хэсэгт бид нар санаа тавих хэрэгтэй. Бид нар түүнтэй хамт би бас нэг ятгалаг байгаа. Энэ ямар ятгалаг вэ? Тэр миний дотор амьдарч байгаа гэдэг та итгэх ёстой. Яа дэл тэр миний дотор амьдарч байгаа гэдгийг та одоо ингээ гаргаж ирээ батлах юм байхгүй л те одоо ингээд үзэг шиг ингээ тэр миний дотор амьдарч байгаа шудлаа гэвэл хардаг гэх юм байхгүй. Шинж тэмдгүүд бол илэрж гарна. Өдрөөс өдөрт улам их шинж тэмдэг илэрнэ гарна. Тэр миний дотор амьдарч байгааг илэрэл байхгүй. Хайр нь миний дотор нутгалж байгааг илэрэл. Өршөөл нь миний дотор нутгалж. Яагаад гэвэл тэр өөрөө тэр чигээр миний дотор амьдарч байгаа учраас. Тэр миний дотор дүүрэн амьдрахын тулд миний дотор ажиллаа гэдэг. Төгс төгөлөр болгоно гэдэг чинь тэр өөрөө дүүрэн болно гэсэн. Өөр бусад юмнууд нь алга болно гэсэн. Тэгээ тэр миний дотор ажиллаж байна гэдэг чинь миний дотроос юм урсаж гарна гэсэн үг байхгүй юу? Амар тайван. Энэ шинэ гэрээний итгэгчтэй ажиллагаа. Энэ шинэ гэрээний илүү давуу хүч. Энэ шинэ гэрээний итгэгчдэд өгсөн юр бусын зол завшаан. Бид нар энэ юм хайх ямар ч шаардлагагүй болж байна. Миний дотор байгаа. Тэгм учраас Есүс хэлчихсэн шүү. Гүйгөө. Уг та нарын аманд байна. Тийм ойрхон байна гэж Исаи иш үзүүлжсэн шүү дээ гэж. Тийм амар ойрхон болж байна. Бид нар энэ хүмүүсийн бас юун дээр санаа нийлж байсан бэ гэдгийг харах юм бол эдгээр цаг хугацаага маш хурцаар мэдэрсэн хүмүүс байсан. Цагаа мэдэрсэн хүмүүс. Цаг нь яг чинээндээ тулаад оргил болж байгаа гэдгийг мэдэрнэ гэдэг бол үнэхээр бурхан хүний дотор амьдарч иж орж ирдэг мэдрэмж шүү дээ. Та нар тэгхгүй бол ингээд хүмүүсийг зүгээр хараар ингээд ялангуяа Христэд итгэдэг хүмүүс ямар цаг хугацаанд амьдарч байгаа зарим нь бүр одоо ингээд алгассан одоо ингээд Христ ирсэн хоёр дахь ирсэн тэгээ бид нар ирснийг мэдээгүй тэгээд одоо ирснийг мэдсэн цөөхөн гэдэг хүн тэгээд тийч одоо дээшээ явахга бэлдээд байж байгаа цагийн ямар ч мэдрэмж байхгүй өнөөдөр яг яах ёстой цаг юм бэ Өнөөдөр ойлгох цаг уу, өнөөдөр инех цаг уу, эсвэл өнөөдөр мацаг барих цаг уу?
баптизм хүртээч Йоохны түүх бол үнэхээр энд бас их хамааралтай. Йоохан биш дээ. Өөрөө бүр улаан цайм. Маш тодорхойгоор олон төмөн хүмүүсийн өмнө Христийг гэрчилсэн. Энэ бол бурхны хүү мөн. Аврагч бидний дунд иржээ гэдгийг би гэрчилж байна. Би ингэж гэрчлэхийн тулд төрсөн юм а. Одоо би та нарт хэлж байна. Харагтун хүний нүглийг үүрэх бурхны хураг бол энэ байна гэж хэлээд түүний хоёр дагалдагч нь Христийн дагалдагч болсон мэт дээ. Харин Йохан алга болсон. Йохан шоронд орсон. Яг би тэг бодлоо. Гэхдээ Йохан тэгээд Херодтой найзлахын оронд Христийг дагаж байгаа болов юм болоо. Хамгийн ихэлж таньсан тэр бүр улаан цай таньсан байхгүй. Хинч танаагүй байхад чинь тэр танаад хүмүүсийг дагдаг. Наа чи бурхны хураг мөн гэд. Өөрийнх нь дагалдагч нар түүнийг дагаа явсан. Тэр өөрөө дагахгүй ямар юм аа Херодтой тэгэл нүгэл энэ бол нүгэл энэ бол нүгэл биш яриа сууж байсан юм болоо. Херодтой дотн харьцаатай байсан гэж ярьдаг ш. Түнхчтэй гэж үздэг ш. Тэгэд яг үнэндээ Херод ямар нэгэн хэмжээгээр Йоохныг өөртөө олзлцсан л байсан байгаа байхгүй юу? Зүгээр тэр ийм ийм шарангоос өөрөөр. Өөрийнхөө дотор бүр ингээл барьцсан л байсан байгаа байхгүй юу? Гэхдээ Иесүгөөс та зүгээр төсөөлдөө та Йоохан Баптист бай. Тэгээ Христ хүрээд ирлээ. Би зөв усан баптизм аа шууд хаяал тэрийг дагмаарий. Гэтэл тэр дагаагүй байхгүй юу? Тэгээд ч удаа наслаагүй тэр юу? Тэгээ тэр Херодтай пам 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 гэж байгаа. Тэгээ тэр Херод тентэгээ гэрэлнөө өөтэ тий хаа юм чин тий зүрсэн охинтойгоо ч гэрэл хад байна уу? Штэ тэргүй ялзарч аваа хаан удахгүй өтөн дөрүүлээд унаад үхэх юм чин. Харин тэрнээс агуу нэг нэг яагаад дагаж болох юм болоо? Тэрнээс агуу ажлыг яагаад дагаж болох юм болоо? Тэгээд харин дагалдагч нар нь дагалдагч нараа Есүс рүү илгээдэг ш. Хүүе би бүр ойлгохоо байлаа. Энд чин та мөн үү? Одоо баярлах ёстой юу яах ёстой вэ? Цагийн баримжаа алга болж байгаа хөөе Йоохны хувьд. Йоохны дагалдагч нар нь тэгээд одоо Йоохны дагалдагч нар хинтээ нийлж эхэлж байгаа гэхээр садукачууд, фарисеучудтай нэг бүлэг болж байна. Урд нь байлж ирсэн баггүй. Нэг үлэг болонготой Христийн дагалдагч нар руу эргээд дайрж байгаа хөөе. Бид нар бүгд мацаг барьдаг тийм ээ? Тийш дээ. Бид хоёр урд нь дайснууд байсан. Гэтэ бид нар мацаг барьд хамттай мацаг байд. Учиргүй бид нар нийлээд эхэлсэн. Учиргүй саймшраад эхэлсэн. Гэт та нар яага мацаг барьдаг вэ? Яа тэгэл цаг мацаг барих цаг биш байхгүй юу? Мацаг барьдаг байсан удахгүй хүү аваач гэдэг та нар барьна харин одоо бол барихгүй гэж Иесус хэлсэн байхгүй юу? Тэм учраас хотын сүмийнхэн ямар эрен дотор юунаас гарч ирээд юуг чиглээд явж байгаагаа маш сайн мэддэг хүмүүс байх хэрэгтэй. Бид нар ямар он цаг ямар хуанлын дотор байгаагаа мэддэг хүмүүс байх хэрэгтэй. Энэ дэр бидний дотор олон санал зөвлөлтөн байх учиргүй юм аа. Ингүүл аюултай бас. Ингүүл энэ дотроос янз бүрийн сургаал гарч ирэх аюултай. Бид нар хэрвээ цагаа мэдэх юм бол бид нар бүх зүйлээ тэр цагийн дагуу болгож чадна. Тийм биз дээ. Бид нар өглөө байхад ч учир малгаагүй оройны хоол идээд байдаг шүү. Бид нар орой болж байхад ч дөнгөж орой босоод шүтээ угаагаад байдаг шүү. Бид нар цаг гэж юм байдаг учраас тэр цагт юмаа зохицуулж амьдэрдэг шүү. Тэр шиг Бурхны өөрийнх нь хүсэл байгаад төлөвлөгөө байгаад ажил байгаа чинь цаг заавал байгаа. Бид нар энэ цаг дотор л амьдрах ёстой. Энэ цагийг л бид нар мэдрэх ёстой. Өнөө энэ цаг бол Бурхан тамийн хаалгыг дийлдэг сүмэ гаргаж ирдэг цаг. Өнөөдөр ялдаг, бүр тэр ялгуусан байр суурин дээрээ байж чаддаг, батчиж бэхжсэн тэр итгэгч нарыг нугаршгүй тэр итгэгч нарыг гаргаж ирдэг цаг баггүй юу? Тийм л учраас бидний залбирал илүү зоригтой. Бид нар түүнес энэ сүмийн онцлогтой юм биш. Энэ сүм нь нэг тийм айгуу тийм одоо радикал шинжтэй тэгэл ингээд одоо ингээд сувдаанч хиламаа хурцлал хүмүүс ч гэсэн хиламаа хурцлал тэгэл ерөөс ингээд зүгээр хэрүүл уруул болохоор тэнд очиж хэрэлдэв. Тийм биш. Цаг ийм одоо имзэг ийм игцэгтэй үрээд ирсэн. Хүн ямар ч хоёр салаа үзүүртэй үг ярьж болохгүй үед ирсэн байгаа учраас бид нар маш хурц болохыг үнэхээр суралцж яваа хүмүүс байхгүй. Та хоёрт хоёр биш дээ хурц үе чадах юм бол шашинч байна уу, нийгэмч байна уу, систем зүгээр л гацаанд орно нэрэш вэ нь бол. Гацаанд орно. Тэдний хідэн зуунаар ажилласан хамаагүй. Тэгвэл та хурц байсан учраас үгүй би бол хизээч надтай чи эвлэрэхгүй гэдгээ ам амьдлаараа үг хэлээрээ үйсээрээ та харуулж байгаа учраас одоо систем гацаж эхэлж байна ш. Яг би тэнд вирус оржээ. Амар вирус үхэшгүй вирус. Тэм учраас бид нар хурц ойлгомжтой. Хурц гэдэг нь тэгэл хутг хүн алахын тулд биш штэ.
Тэ биз дээ. Утгыг хүн алахын тулд манай гэрт ч гэсэн утга байж нэг. Би хүн алахд бэлддэггүй байхгүй. Харин би зүгээр миний хэрэгцээг хангахын тулд би тэрийг хэрэгэлдэн ш. Тэр шиг бид нар хурцс болно гэдэг нь зүгээр л ачаал хин нэг дормжлаа зүгээр ингээл няад болгоод ингээл хайчихын тулд биш ш. Харин яах вэ гэхээр бид нар тэр энэ системийг л гацаанд оруулах ёстой ш. Шашин ч гэсэн зогсох ёстой ш. Оо бид нар ингээл амийн замаараа явбал та нар шашнараа явбал гэж болохгүй ш. Бид нар бидний хэлж байгаа үг маань сүнсний ертөнцид та бүр энийг бүр өөртөө бүр үнэхээр тогтоогоод авчих. Одоо таны амнаас гарч байгаа үгэнд асар хүч нуугдж эхэлнэ. Үгүй нуугдсан байгаа гарч эхэлнэ. Үг чинь хүчийг агуулж эхэлнэ. Тийм учраас бид нар болгоомжтой байх ёстой. Тийм учраас бид нар юу хэлэх вэ гэдгийг мэддэг байх ёстой бөгөөд юу тунхаглах вэ гэдгийг хүртэл мэддэг байх ёстой. Бидний залбирал чинь одоо яг энийг ийм одоо өөр одоо тийм тоонтой болж эхэлсэн байна ш. Үгүй миний амьдралд үнэхээр бурхан эцгийн ажлууд хийгдэж байгаа бөгөөд хийгдсээрч байх болно гэдэг чинь бурхан миний та миний амьдралд болж үз ажиллаад байгаараа гэдгээс өөр байгаа зү. Акцент, аялал хамгийн мара өөр байгаа зү. Анхааруулах өгүүлбэр, асуух өгүүлбэр гэдэг шиг. Тийм учраас өнөөдрийн бидний залбирал хүртэл асуух, гуйх, дахин дахин шалгах, өнг айсгүй байх ёстой. Үнэхээр мэддэг тэр мэдлгийнхээ дагуу, тэр итгэлийнхээ дагуу тунхаглаж чаддаг. Дараагийн нэг чухал одоо элемент юу вэ гэхээр зэр энэ бол яа харахгүй алхаа юм а. Филиппас энэ тухай ярьжсэн. Гэхдээ би энийг дахиад ярмаар санагдсан. Алхаа. Бид нар бурхантай хамт алхаж яана гэж ярьдаг. Тэгээ Филиппас ч энийг бас маш тодорхой бидэнд хэлж өгч дээс. Алхна гэдэг бол сонсно гэсэн үг. Дагна гэдэг бол алхна гэсэн үг. Биш э. Алхна гэдэг бол дагна гэсэн үг. А сонсно гэсэн үг, өөрчлөгдөн гэсэн үг. Ийм юм хэлсэн тийм ээ. Бид нар энэ 120 хүн зүгээр л нэг Христийг дагалдагч гэдэг нэрн дор хамтдаа цуглаагүй шүү. Би бол тэгж итгээд байгаа. Яагаад энэ хүмүүсийн Пенткостийн өдөр ариун сүнсийг авсны дараа хийж байгаа үйлдэл амьдрж байгаа амьдралын хэм маягийг харах юм бол тийм биш. Эдгээр Христийн дагалдагч гэхээс илүү Христийг бүр дагаж алхдаг хүмүүс байсан байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл би юу гэж хэлэх гээд байгаа юм одоо би Христийн чуулганд урд нь үйлчилж байхад бид нар дагалдагчдын сургалт гэж зөндөө хийдэг байсан. Тэгэл ингээд дагалдуулах гэж их оролддог байсан. Одоо ч бас сүмүүдэд ингээд дагалдуулж байгаа. Одоо ингээд юу гэдгийг те одоо сургалт нэг онц сургалтын хөвгт муу сургалтын хөвгтө дагуулдаг штэ. За нэг тэрнэрхүү одоо дөнгөж шинээр итгэсэн хүнийг би муу сургалтын гэж байгаа юм биш шүү. Зүгээр жишээ авсан. Зүгээр шинээр итгэсэн хүнийг үнэхээр сүнсний тодорхой түвшинд аваачихын тулд дагуулдаг. Энэ дагалдагч бэлдэж байгаа юу гэж бэлдэж байгаа. Гэтэ ганцхан түүнийг дагахад сурах хэрэгтэй байхгүй юу? Түүнээс өөрийгөө та хэрэг тэрийг дагадаг бол таныг дагаж болж байна. Пул хэлсэн шттэ. Та нар намайг дуурайхсад болцгоо гэж. Яагаад гэвэл тэр түүнийг дуурайдаг байх. Тэр түүнийг мөшгдөг нэгэн учраас намайг дагаа яваа алцахгүй. Би яагаад гэвэл замаа мэдж байгаа учраас төөрөхгүй та нар. Тэхэр шттэ. Манай сүм дотор энэ дагалтна гэдэг үйл явц үнэхээр ирчээ авах ёстой. Энэ бол буруу юм ерөөс биш аахгүй. Бид нар аа тэгэл шашин л дагалддаг шээ. Үгүй. Харин зүгээр энэний утгыг нь л алдуулсан юм. Түүнийг дагаж байгаа эсэх нь тодорхой биш. Тим хүмүүс л дагуулсан байхгүй юу? Тим учраас сүулдэ дагуулж байгаа чинийг дагаж байгаа мэдгээ байгаа дагаж байгаа ч бүр ойлгохоо байгаа тэгээ бүр ингээд зөрчил үүсээд ингээд алга болсон юм. Тийм учраас та хоёр өнөөдөр хэнийг дагж яана гэдэг чинь таны амьдрал, хувь тавилан бүх юм чинь шийдэл өчнө. Манай сүм дотор одоо жишээлбэл залуу гэр бүлүүд байгаа. Тэднийг дагуулад явах хүчрэхэд гэр бүл хэрэгтэй юу та нар надад хэлдэ. Одоо хэрэгтэй л баймаар. Яагаад гэвэл тэр хүчрэхэд гэр бүлүүд чинь тэр залуухан гэр бүлээс хідэн алхмын урд алхаж байгаа. Амсан зовлонгороч, шаналлаараач, за заавал муу юм байхад үгүй. Амсад туулсан сайн сайхнаараач, сүнслэг баялаг туршлагаараач, бүр хэрүүлээрээч. Хэрүүлийг давсан арга замаараач. Таны өмнө алхаж яваа байхгүй. Харсаар байтал ч хүчрхэгжиж байна. Тэдний асуудлаа шийддэг арга барилаа сурах хэрэгтэй юу? Хэрэгтэй. Тэд нар яаж мэрхшээлийг давж явангаа хайраа хадгалж ирснийг сурах хэрэгтэй юу? Хэрэгтэй. Яаж нөхөр нь нөхөр болсныг сурах хэрэгтэй юу? Хэрэгтэй ч үү?
хэрэгтэй. Яаж ихнэр нь ихнэр болж чадсны сурах хэрэгтэй юу? Амийн сурах хэрэгтэй. Яаж ээж болсон, яаж аав болсон, яаж нойргүй хондгий, яаж штэ ихнэртэйгээ ээлжилдгий, яаж ихнэрийгээ байхгүй хоол унтгийдгий, яаж нөхрийгээ байхгүй юмаа зөвцүүлдгий. Сурах хэрэгтэй юу? Хэрэгтэй. Тэгвэл энэ сүм дотор тэр ажиллагаа хэрэгтэй вэ? Хүчрхэгчсэн энд хуурамч даруусл ерөөсөө хэрэггүй. Үнэхээр эр эм хоёр, ихнэр нөхөр хоёрын дунд бурхан маш хүчтэй ажилласан да. Бид хоёрыг миний бурхан ингэж л гаргаж ирсэн дээ гэдэгтээ итгэлтэй хүмүүс байвал залуу гэр бүлүүддээ санаа тавих хэрэгтэй. За хүүхдүүд юу болж байна? Юу яах вэ? Их чинь яад туслах, ах нь яад туслах вэ? Ярилцсан хэдүүлээ суй, цуглая. Вэ тэгэл одоо надаа нэг заагаад байх юм байгаа ч гэхгүй гоо. Танд бурхан заасан учраас бид нар таван алхмын төрөнд ирсэн баггүй юу? А тэгвэл нэг тэр таван алхмаа заагаад өгчих юм бол яг над шиг амьдрахгүй л дээ. Гэхдээ хүний бэрхшээл, хүний зовлон, хүний одоо гачигдал, хүний зүрх сэтгэлийн асуудал гэдэг бол ер нь нэг л байдаг ш. Харь гаригийн тийм асуудалтай хүн байдаг байхгүй юу? Та нар надад санал нэг байгаа штэ. Харь гаригийнхан гэж байхгүй угаасаа. Тэгэхээр асуудал бүр байхгүй гэсэн. Харин шийдлэн гэр бүл болгонд өөр байдаг. Гэхдээ тэр шийдлийг ирэн хайх арга зам, тэр шийдэл бол заавал гарч ирдгийг гэдэг нөгөө ахмад гэр бүл мэдхүү мэдэн ш. Би өнөөдрийн хүртэл залуу цөөхөн хүн маш их тав урамч багтахгүй хүмүүс хурж ирж асууж байна. Заавал багийн өдрөөс асуух шаардлагагүй ш. Битэрээс асууж болно л доо. Гэхдээ тийм хүчрхэгжиж яваа гэр бүлүүд байдаг ш бидний дотор. Хараад л хайр хүрмээр тэгэл айгүй хол хол хурдацтай ингэж хөгжиж байгаа. Тэгээ тэр одоо санхүү сурах юм танал байгаа л гэж бодоод байгаа ш. Тэгээ яага асуухгүй. Тэгээ яага сургалахгүй байна. Бэлэн жишээ байна. Таны алдтаж амжаагүй алдаа гэж чинь төрүүлээд алдаад өгцөн тэгээ алдаагаа засан хүмүүс байна. Тэрийг асуучих юм бол та заавал тэр алдааг давтах албагүй. Тэм учраас эн дагна гэдэг бол би яагаад өөрийнхөө сүмд ийм ихтгэлтэй хэвч нөхөр манай сүм дотор бурхан үнэхээр хүмүүсийнхаа дотор ажилдаг учраас аа тэр хүчрхэг гэр бүлүүдийн гэр бүл болоогүй байгаа хүмүүс ч бас дагах ёстой ш. Яавал би зөв гэр бүл байгуулах вэ? Яавал би зөв хүнээ олох вэ? Энэ асуудал мөн биттэй. Тэгээ энийг дагах гэж биднүүсийг дотор чинь жишээ болгоод тавьсан ш. А ёрын амьдрч байвал бидний дагах хэрэггүй л дээ. Би тийм амар ичмээр ёрын амьдрдгүү. А энэ хүчтэй гэр бүлүүд ч тийм биш. Та нарт тэднээс сурах юм маш их бий залуучуудаа. Эм учраас өнөөдөр та нар энэ үгийг сонсож байхдаа Христийг дагаж байгаа нэгнүүдийг үнэхээр улаар нь дагах хэрэгтэй. Би өөрөө би тэгж л яадаг. Христийг дагаж байгаа нэгнийг олж авах гэдэг бол би энийг дагахаа мэднэ гэсэн үг байхгүй юу? Тэгм учраас би та нарыг уриалж байна. Ялангуяа залуу гэр бүлүүд, ялангуяа ганц бие. Тэгээ бусд нь болно л да би зүгээр л онцгойлоод. Та нар үнэхээр суралцах ёстой ш. Та нар үнэхээр жишээ авах ёстой. Амьд бодит жишээ та нарын дунд амьдарч ш. Юу хийхээ мэдэхгүй байгаа хүн байна уу та нарын дотор? Байгаа ш тэ. Юу хийхээ мэдэхгүй өөрийгөө хараахан нээж чадаагүй. Гэ яагаад тэгвэл өөрөөгөө нээгээд өнөөдөр бид нар нийгэм дотор байр суурь олж авах ёстой ш. Бурхан дотор байршуулагдсан юм бол нийгэм дотор байршуулаг. Чухам нийгэм дотор байрлуулахын тулд та бид нар бид хоёрыг бурхан өөрөө дотор байршуулсан маш. Тэгвэл байршаад байгаа нэгнээс яагаад асууж болохгүй гэж. Би ингэж байгаамаа. Би ингэж уучраа олохгүй байна. Би ингэ ажиллах гэхээр ажлынхаа арга барилыг олохгүй байна. Би ингээ хүнтэй харьцах гэхээр харилцаагаа ингэж байна. Надад ийм тэг байна. Надад ийм саад байна. Одоо л бивинээсээ сурдаг цагт. Манас өмд нэгч сурчаар амтан байхгүй бол би өнөөдөр ийм зоригтой хэлэхгүй штэ танд. Дахиад хэлий ганцхан бачаарал битэр биш аахгүй юу? Тэм учраас цөмөрө дагалтай. Дагы. Тэгээ сонсъё. А сонсож байгаа юм бол хийгээд өөрчлөгдөй. Яг л энэ бас л бурхны хийж байгаа ажил шүү дээ. Та эхлээд хүн гэж бодож болно. Харин нухалтаад ноцолдоод ирэхин цагт та бурхныг үнэрлэж эхэлнэ. Ямар гайхалтай илчлэлт вэ энэ одоо үнэхээр юм тийм биз дээ.
Тэгм учраас одоо одоогийн залуучуудын дотор ажиллаж байгаа цагийг би танд хэлье. Цаадуул чи ер нь бол нэг асуухгүй. Гэтэ таавал өөр угсаа гэдгээ мэдхүү. Өөр угсаа шүү дээ. Угсаа гарал чи өөр байхгүй. Түүнээс нэлэнхүүдээ залуучууд бол нэг асуухгүй. Нэг мэдээ сурыч гихгүй. Яг мэдээ сурыг гинэ гэхтээ. Тэгэж нэг дуурайгаад байх юм алгалтаа үнэндээ болов. Сая зурагтаар ярьжсэн шүү дээ. Нэг том нэвтрүүлэг гарсан. Тэр нэвтрүүлэг юуны тухай байсан бэ гэхээр өнөөдөр монголчуудын дунд тогтох ёстой зөв үйлс баримтлал гэж. Тэгэд яагаад зөв үйлс баримтлал тогтохгүй байгаа вэ гэхээр тэрийг харуулаад өгөх хүн байхгүй байгаа учраас аль нь зөв юм бэ гэдгийг хүмүүс мэдэхгүй байна гэж. Харин одоо л бид нар энд харуулах хэрэгтэй биз дээ. Бид нар Филипп пастортай ярилцаж сууж байхад Филипп пастор бас өөрийнх нь гэр бүл яаж те түмэн галыг, усыг, шуургыг дамнаж ингэж одоо өөрөө хэрхэн тэмээ тэр авгалтайнаас ирвэхэ болон гарч ирж ингэж өөрчлөж гэсэн. Түүхээ бид нарт хуваалцдаг ш. Тэгээ бид нар харахтаа юу гэж ойлгох вэ? Оо, энэ хүн ч гэсэн энэ замыг туулсан юм байна. Тэгээ туулаад ингэ гараад ирж болсон юм а гэдэг чинь би бас болох юм байна. Тэм учраас та даруй юуныг дотроо бодох хар. Би энэ хүнээс л үнэхээр үлгэрч амар байна. Үнэхээр сурмаар байна. Ярилц. Тэгээд үнэхээр надад зааж өгөөч. Би юм сурдаггүй хүн шиг гутамшиг байхгүй шүү. Би зүгээр тэгээл хэлчихье. Энэ Библиэл дээр тийм яг тийм ишил байлгыг бол байлгах л байх. Гэхдээ юм сурах дурггүй хүн шиг там юроос байх. Намч сурах дурггүй, амьдралч сурах дурггүй, мөнгө олчч сурах дурггүй, ерөөс юм сурах дурггүй. Сурна гэдэг тэр схем нь устдсан. Тэр бол үнэхээр аим шиг. Гэтэ бурхан бол тэрийг суулгана л да. Тэм учраас хотын сүм сурамтгай байх хэвээр. Пасторуд бид нар үргэлж сурдаг. Хизээч сурсны оргилд очисонгүй. Оргил харагдах чгүй байх. Тэм учраас та нар сурсаар байх хэвээр. Би бинээсээ бид нар сурах хэвээр. Та хэд ингээд үнэхээр эзэн дотор 10 алхчих юм бол араас ч орж ирж байгаа хүмүүс ч айх юмгүй та нарыг дагаад алхах ш. Бид нар тэр хүмүүсийг төөрөх үе яах вэ? Яна ингээчгүй уруу татагчгүй ингээч айхгүй ш. Яагаад та нар байгаа учраас. Нухацтай алхдаг хөнгөн хийсэр биш шийдцэн шийдвэр гаргацсан харцсан яг тийшээгээ чиглэлсэн. Тийм хүмүүс авч айгаад авах юм юу байгаа юм бэ? Дагалдахгүй ч юм уу? Дагалтыг дагы зүгээр бибинийхээ мэдлгийг ашиглахтай болно шүү дээ. А харин бүр сурыйл та тэргүй яа тэгэл сурсан байна. Тэгээ сурч болно шин ч нэг тийм амар хэцүү юм бол биш аахгүй юу? Бурхан бид нарыг яагаад ингэж уулнаас дагалдагч бэлтгэж их сайхан юм аа ш. Одоо яг жинхэнэ утгаараа нөгөө сувда гэдэг багжаа аваад хин нэгнийг уралж эхлэнэ л гэсэн үг шүү. Тэгэхээр дагалдагчгүй байна гэдэг бол үнэхээр гутамшигтай. Дагалдагч зөмөрөө би үнэхээр сүнсний хувьд ариун баялаг туршлагатай тийм хүмүүсээ дагая. Бити бод аа энэ чинь тэгээ насаар жаах шүү дээ. Тэр хамаагүй шүү дээ. Тэгээ урагшаага олон алхсан байж болно шүү. Тэ мэ? Тэрийг нь бид нар ойлгох хэрэгтэй байхгүй. За тэгэхээр энэ бас тэр хүмүүсийн оюун санаа дотор байсан гэж би итгэж байгаа. Тэгэхээр энэ хотын сүмхний ч гэсэн оюун санаад бид нар хаанч амьдарч ийсэн, хаанч юу хийж ийсэн энэ бидний дотор байсаар байх ёстой. Дараагийн нэг чухал санаа нэг байсан зүйл юу байсан бэ? Тэд нар өөрсдийнхөө цугларалтанд итгэдэг байсан. 120 хүн дээд өрөөнд цугларсан байсан шүү дээ. Тэд нар цугларалтандаа итгэсэн байсан. Өөрөөр хэлбэл яг сонгогдсон, дуудагдсан хүмүүс тодорхой шалтгааны улмаас энэ цугларч байгаа гэдэгт бид нар итгэсэн байсан байхгүй юу? Филипп пастор бид нарт ярьсан тийм үү? Бурхны төсөл бол бурхан, хүн, газар, нутаг. Энэ бол төсөл нь. Төслийг хэрэгжүүлэгч агентлаг нь сүм. Энэ төсөлд хэрэгтэй хүмүүсийг тэр энэ төсөл рүү оруулж ирдэг. Өөрөөр хэлбэл энэ сүм рүү илгээдэг. Би өнөөдөр бахархалтайгаар хэлж чадах нэг зүйл бол нэг ч хүнийг энэ сүм рүү ирчээчээ гэж ятгаагүй дэ би туйлын баяртай гэдэг. Хүн болгон өөрөө очих газар олох хэвээр. Хүн болгон олоод ирсэн бол шийдэх ёстой. Шийдсэн бол тэр шийдвэртээ өөрийгөө зориулах ёстой. Хэнийг ч ятгаал ингээл гоо чи би тэр байдгаа бүр туйлын дотнаас одоо 2 оногоо 2-ыг хүртэл нэг ч удаа арайчтэй та хоёр одоо битэрийг дагмаар юма гэж хэлж байгаагүй. Библийн сургуулиас орхиод явсан нэг ч оюутнаа битэрийг дагаач гэж хэлээ. Битэр зүү явж байгаа учраас дагаач гэж хэлээгүй. Энэ бол үнэхээр үнэн.
Би отомоны хоёрыг ятгаагүй хэдийгээр энэ хоёр миний ичнэгийн оюутнууд байсан ч гэсэн. Хуйгааг юусэн ятгаагүй. Бурхан гэрчлэн. Харин та нар өөрсдөө орж ирсэн. Өөрсдөө олоод ирсэн. Хамт байна гэж хэлсэн. Та нар би даваа гिचтэй таарж ирсэнээ санаж байна. Хороололт. Тэгээ хүмүүс өөрсдөө өө ашгүй хайж ийсэн юм бодж ийсэн зүудэлж ийсэн. Үнэхээр бурхан надад хэлсэн. Та хоёрыг дагах юм бол би яг зөв явах юм байна. Бид хоёр түүнийг дагдагта итгэдэг. А тэр итгэлийг хүмүүс харсан учраас итгээд дагсан байна. Тэгм учраас бид хоёрыг хүний хулгайд гүжирж байгаа хүмүүс бол улаан цан хутлаа гүтгэлэг явуулж байгаа. Бид хоёр өрөөсөө хүн хулгайлаагүй. Хиний ч чихэнд очиж юу ч шивнээгүй. Яагад гэвэл бурхан хүн газар нутаг. Энэ төсөл бол бурхнаар санаачлагдаад, бурхнаар хийгдээд, бурхнаар ятгагдаад, бурхан өөрөө тэрийг гүйцэтгэх хүчийг бидэнд өгөх ёстой. Тэгээд тэр хэрэгтэй хүмүүсээ бид нар л илгээсээр явах нь 2016 манай сүмд ч гэсэндээ огт танихгүй. Тэгээ өөр хайсааргад ороод ирсэн зүүндээ ш. Би харин тэ хайгаал олоод ирсэн. Хүн хайвал олох ш тийм үү? Хайхгүй л олохгүй. Тогшоол байвал онгоош, тогшхгүй л онгоохгүй. Зарчим тий. Гуйгаал тэмээ асуувал олох ш. Асуухгүй л олохгүй ш. Тэг хүмүүс түмэн аргаар асуугаа зав яах вэ их хайгаал ингээд ингэсний эцэст энэ сүмээр орж ирж байгаа учраас тэр илүү амар тайван зөв арга зам. Оо тий яг үнэ. Та ингэж оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ газар бурхан өөрийнхөө хүмүүсийг ингэж цуглуулж байна тийм үү? Яг тэр 120 шиг биднийг цуглуулж байна. Цуглуулад тэр өөрөө сургаж байна. Дасгалжуулж байна. Биднийг хэвэнд оруулж байна. Тэгээд тэр өөрөө бидний дээр тамгаа дарж байна. Одоо Made in China гэдэг шиг. Made in heaven гэдэг юм эсвэл made in God гэдэг юм одоо юу ч гэдэг. Бурхан үйлдвэрлэгч гэдэг юм. Тэр өөрөө ариун сүнсээр биднийг баталгаажуулаад тэгээ биднийг байх ёстой газар руу маань илгээд байхгүй. Тэгэхээр ингэж тэр хүмүүс ойлгосон гэж би бодож байгаа юм. Бид нар маш тодорхой зорилгын төлөө нэг газар хуран цугларсан юм а гэж. Та хоёр эндээс гараа явж явахдаа ч гэсэндэ ямар зориг дотор бид нар хамт алхаж байгаа вэ? Та ганцаараа биш аахгүй. Өнөөдөр яг энэ сүм ганцаараа байж болно. Тэгээ дандаа ганцаараа байхгүй шүү дээ. Дандаа ганцаараа байхгүй байхгүй юу? Тийм учраас бид нар ингээл оо яана өнөөдөр бид нар ганцаар хэдий болтол биднийг ад үзэх юм бэ гэж зүгээр. Та бид хоёрыг байхгүйг нь ад үзсэн. Та бид хоёрыг байхгүйг нь бүр зүтгэр шүглсэн гэж хэлсэн, диавлтай гэж хэлсэн. Тэгээ бүр загалмайд хадаад алдсан юм. Ямар биднийг бол 9 шидээр хэлнэ. Джонатан Дэвид өвөөгийн маань гомочуудыг дэмждэг гэж ярьсан гэж ш гадуур. Гомочуудыг дэмждэг одоо ямар ч тийм одоо ямар тийм байрцаахгүй те. Эл би бодож ирсэн. Аа за за эдгэр нөө Христийг ингээд нөө гүжирдэх гээ нөө ерөөс юм олдохгүй. Тэг ингээд худлаа юм зохиод нь штэ. Аа за угаасаа л тэр диавол ажиллаа хийж байгаа юм биш. Очиж очих гомоохтой жахтыг дургууч хөргсөг бүр. Гэтэ яг үү тэгэл тэр үү тэгж чиний 10 байл мөн байна уу? Тийм байна. Айгу танил санагдчлаа байна. Тэгж хэлж байна. Манай номыг уншихыг хориглож байна. Албан ёсоор бид нарт ирж хэлж чадахгүй л байгаа аахгүй юу? Тийм л зоригтой юм бол ирээ хэлэх хэрэгтэй бачаралтай дээр хурж ирээ. А за хотын сүм бид нар ингээ хуралдлаа. Бид нар бол энэ Монголд ямар ном хэвлэх, ямар ном гаргах энтрийг хариуцдаг одоо юм хүмүүс байна. Тийм би бол тэр би бол энэ бол энэ. Тэгээ бид нар хуралдлаа энэ номыг бол одоо тийм хэвлж гарсан цагаас нь судаллаа. Тэгээ судлаад байхны энэ бол Библийг эрс эсэргүүцсэн байна. Тийм учраас итгэгчдэд зарж болохгүй зархийг хориглоно гэдэг тамгатайгаар бид нар хураалаа. Тэгж чадахгүй л дээ. Хүн үнний эсрэг бол юу ч хийж чадахгүй. Харин үнний төлөө бол юу ч хийж чадна. Туйлста үнэндээ л хэлсэн байгаа байхгүй. Тийм болохоор зүгээр бид нар хараа хүмүүсийг хорж олно, хүмүүсийг цагдаж олно, хүмүүсийн нүдийг хаах гэж оролдож олно, хүмүүст ном уншуулахгүй гэж оролдож олно. Гэхдээ л Пентекостийн өдөр дүүрэн болж л таараа. Юм чинээндээ тулж л таараа. Чинээнд нь тул хадглаа л ах юм бол тэр тесрэх нь ойлгомжтой. Тэгээд би офисын өрөөнд хураалтайгаа номоо хараад боддог байхгүй. Дээр би бүр хэлчихсэн. Хайрт номууд минь та нарыг булаацлах өдөр ирж байгаа юм та. Бүр отгоо бүр уучраа алхаа хүүе энэ мөнгөө төс хүүе энэ авчлаа штэ бүр яа гэвэл хүмүүс эргчлөөнд дуртай байхгүй
яг вэ? Тодорхой хэсэг бүлгүүд хий юмтэй хэмтгүү зус. Тэгэл нэг шийдэр гарсан ч юм уу өвч юм дандаа цуу яриа штт. Тэр манай намыг хаасан байж болноо. Игэл биднийг сурталчлахаас игэлж биш одоо игэлээс гарсан мэлээ. Дургуутсан байж болно. 104.5 биднэр л өнөөлнсэн ч байж болно. Гэтэ тэд нар бурхны хөдөлгөөнийг яг барьж боож үзэгдээч. Маш олон христэд итгэгч нар өнөөдөр бидний ярьж байгаа бүхнийг ариун сүнсээр дамжуулаад хүлээж авах боломжтой. Яг л бурхан хязгааргүй ажилладаг. Бурхан хаа сайгүй оршдог. Түүний бүхий л эрх мэдэл нь туйлын дээд. Тэр бүх зүйлийг эргшээлтэй байлгадаг. Шашны удирдагч нар ихч хааж боож байгааг инж бүгдээр ингэв. Яг л үйлс нам дээр дагалдагч нарыг шоронд хийхэд цааж өөрөө зүгээр мултраад очсон байхгүй. Ямар ч цааж, ямар ч хориг, ямар ч евангелийн эвсэл, ямар ч савангелийн эвсэл, ямар ч юу ч хинч бурхны хөдөлгөөнийг барьж оч чадахгүй. Та нар өөртөө энийг ам амьдралаараа үзээд мэдрээд ирсэн хүмүүс. Бид нар дарагдах гэж зөндөө оролцсон, бид нар үгэнд нь орох гэж зөндөө оролцсон, өөртөөгээ даруусах гэж зөндөө оролцсон. Харин эрхчлөө биднийг тасралтгүй дуудсаар байсан юм аа. Бурхан бол эрхчлөө. Түнс тэр фараон биш. Бурхан бол эцэг. Тэр бидний аав. Тэр бидэнд сайн сайхныг төлөөсөн. Тэр өөрийнхөө хаан тусыг бидэнд өвлүүлэх гэж шийдсэн. Түүнээс чинь тэр биднийг шашны хүлээсэн дотор тамлахын тулд биднийг авраагүй байхгүй юу? Тэгм учраас бид нар яг одоо санаа нийлэн Есүс Христийн нэрд итгэдэг бүхий л ариун хүмүүсийн төлөө залбирan гуйж байна. Бид нар тэднийг боож хүлж бид таны үнэн хурж очихоос одоо хоошин татхыг оролдож байгаа шашны Христийн шашны тэр бүхий л хүлээсүүдийг Христийн нэрээр үнэхээр тайлагд гэж хэлж байна. Ямар ч хүлээс байхсгүй, ямар ч цоож байхсгүй. Харин хүмүүс эргчлөөргөө гарч ирэх ёстой. Эргчлөөргөө гар гэж Христийн нэрээр тушааж байна. Монголын Христэд итгэгчтэй Бурхныг хайрладаг хүмүүсээ, Христэд өөрсдийгөө өгсөн хүмүүсээ Христийн нэрээр шашны харанхуй дотроос гарч ирэх тушааж байна. Халлелуя, халлелуя. Христийн сүмчлөнүүд эргчлөөргөө гарах болтугай. Эргчлөөргөө гарах болтугай Есүс Христийн нэрээр. Оо мөнхөө. Бид нар итгэж ээ наваа. Та өөрийнхөө хүмүүсийг энд тэндгүй бэлдэж байгаа гэж итгэж байна. Тэм ч учраас бид нар тэр хүмүүсийг гарч ирэхэд хоолыг нь бэлэн болгож бэлдэж тавьсан. Бидэнд хүч хэрхэг зэвсгүүд байгаа. Бид нар таны нэрнээр алхдаг. Бидэнд таны цус байгаа. Таны хүсэл, таны төлөвлөгөө байгаа. Таны хүч байгаа. Таны үг байгаа. Таны сүнс байгаа. Бидэнд ном байгаа тэгж ярих юм бол харин хүмүүс гарч ирэхэд бид нар тэр бүхнийг харамгүй хуваалцах болно. Халлелуя. Тэм учраас бид нар үнэхээр боолчлын хүлээсэнд байгаа. Өөрсдийнхөө итгэлнийх дахан дүүсийн төлөө үнэхээр тань руу хандан залбирч байна. Аава, тэдний эргчлөө нэрж аваа учраас бид нар тань талархаж байна. Тийм ээ, тэд зэр улт удахгүй тэндээсээ бөөм бөөнөрөө гарч ирэх болно. Тэд нар үнэхээр гарч ирэх болно. Яа гэвэл таны ажиллагаа хинч боож чадахгүй. Таны хүслийг хинч боохгүй. Таны төлөвлөгөө хинч боохгүй. Хинч цагдаж чадахгүй. Ямар ч евангелийн эсэл, ямар ч ном мом хямдах газар гэж байхгүй угаасаа. Харин зөвхөн таны хаанчлал, таны бүрэн дээд эрх мэдэл хүчээ аван ажиллаж байгаа мөнхийн эцэг минь ээ. Хайртаава тэгээ бид нар үргэлжлүүлээд Монгол орныхоо төлөө залбиран гуйж байна. Тэмээ аава үнэхээр энэ үндэстэн дотор та амьдарч та нутаглаж олон олон үндэстнүүдийн хамгаалалт нь халахвч нь бат цайз нь байх болтгоо гэж бид нар залбирж байна. Энэ үндэстэн үндэстнүүдийн явдаг замаар биш харин таны дагуулах замаар хөгжих болтугай. Энэ үндэстэнд таны зам байх болно гэж бид нар Есүс Христийн нэрээр ярьж байна. Энэ үндэстэн бурханлаг байдлын замаар явах болно. Энэ үндэстэн зөвхт байдлын замаар явах болно аава. Энэ үндэстэн үнэхээр өөрсдийнхөө төсөөлж байгаагүй тэр замаар алхах болно. Олон олон үндэстнүүдийг араасаа дагуулах болно. Олон олон үндэстэнд гэрлэн байх болно. Давсан ч байх болно. Тэдэнд гарах гарцсан ч байх болно. Тэдний асуултын хариулт ч байх болно аава. Халлелуя. Энэ жижигхэн үндэсний агуу хувь тавилангийн төлөө тандаа талархаж байна мөнхийн эцэг минь. Тэгээ ертөнцид дээр болж байгаа бүхий л үйл явдлууд үнэхээр ёрын нэгний эцсийн цаг ирж байгаа учраас түүний ажиллагаа аль хэзээний дууссан бөгөөд тэр үнэхээр эцэстээ хүртэл галзуурж байгаа гэдэг бид нар харж байгаа учраас харин таны хаанчлал ирж байгаа учраас бид нар танд талархаж байна. Бидний анхаарал улам тань дээр төвлөрсөн хэвээр байх болтугай. Хотын сүм 2016 онд үнэхээр таны үгийг бариад дайран
орох болохгүй аваа. Бид нар тэгж амьдрах болно аваа. Бид нар тэгж амьдрах болно. Бид нар тэгж амьдрахаар бүтээгцээ. Бид нар тэгж амьдрахаар дуудагдсан. Бид нар тэгж амьдрахаар хэлбэрчүүлэгдсэн. Та биднийг тийм болгож байгаа аваа. Халелуя мөнхийн аав. Таньда үнэхээр талархаж байна. Ариун сүнс та биднүүсийг таны дотор гэдэг нэг газар оршин байхад газар зүүн байрлалаас үл хамааран үнэхээр хүчтэйгээр ажиллаа хийх болтугай. Ариун сүнс та бидний дээр үнэхээр асгарах болтугай. Бид нэ Пенткостын өдрийг тэгсэж чадан хүлээж байна. Бид нар энэ хотын хаан байх нь хамаагүй. Ганцхан бид нар таны дотор, та бидний дотор, яг тэр нэг байрлал дотор байхад ариун сүнс та асгарах болтугай. Тэгээд үнэхээр таны сүм, таны төслийг амжилттайгаар хэрэгжүүлэх болно. Бүхэл алдар магтаалыг би Есүс Христийн нэрээр өргөж байна. Амен. Амен. Халелуя. За. Тэр артал байгаа юунуудыг хэвлэлцэн байгаа бичгийг аваарай, бичгийг ч гэж тий. Тэгээ аваад уншаарай. Бид нар тэрэн дээр бас бүтэн сайд руу дараа дамжуулаад ажиллах болно. Илүү гүн гүнзгий гэртээ очиж сайхан уншаад хэрэг дутуу байвал отгоо тэлээд доошроо орж юм дахиад хөвлж авч болно.